За мэдээллийн ньюс агентлагийн урилгыг хүлээн авч студид маань зочлсон танд баярлалаа. Өмнө нь ньюс агентлаг тантай Блиц 100 гэж сонирхолтой хэлбэртэйгээр ярилцлага хийж олон түмэндээ хүргэж байсан. За энэ удаад бол ярилцлага маань оны хүнээр шалгарсан 10 эрх мэдтэйгээ цуврал хийж байгаа ярилцлагын эхнийх болж байгаамаа. Тэгэд бид 2 өдрийн турш уншигчдаас авсан асуултуудыг энд багцлж бэлтгэлээ. Нийтдээ бол нэг 461 асуулт ирсэн байна. Тэгээ эндээс бид нэр 40-од асуултыг багцлаад давхардж байгаа санаагаар нь ингээд танд бэлдсэн байгаа. Энэ асуултуудын хүрээнд ярилцлага маань өрнөх болно. За ингээд ихний асуултыг танд тавья. Улирч байгаа морин жил монголчуудад хэр ээлтэй байваа таны бодлоор? Бидний олсон ололт юу юм бэ? Алдаа юу юм бэ гэсэн асуулт байна. За морин жилийн хувьд бол ер нь монголчуудад ээлтэй байсан. Морин жил ер нь ээлтэй байдаг. Үеийн морин жилүүд. Тэгээ энэ жил монголчуудын хувьд хамгийн түрүү одоо хүнээсээ эхэлж ярихад морин жилдээ бид нар 3 сая боллоо. За дээрэс нь одоо морин жилд Монгол түмэн амны одоо хишгтэй байлаа. Мал маань ер нь түүхэнд гараагүйгээр одоо олон тоонд хүрч өслөө. За тариа ногоо маань сайн уруулаа. Тэнд ажиллаж байгаа хүмүүс маань их сайн ажиллаа. За нөгөө талаас гадаад бодлогын салбарт ер нь бүс нутаг олон улсын тавцанд хоёр хөрштөөгөө харилцах харилцаан дээр маш их агц дэвшил гарсан ийм одоо сайхан жил байлаа. За алдаа гэвэл та Гэхдээ яг амьдралдаа алдаа оноо амьдрал гэдэг бол одоо сайнтай муутай байдаг. Бас одоо бидний хувьд анхаарах шаардлагатай асуудлууд гарсан баха. Тэгээд энэнийг их хурал дээр ярьсан. Тэгээ бас одоо морин жилийн сүүлээр засгийн газар өөрчлөгдлөө, шинэ засгийн газар гарч ирлээ. Үнэхээр одоо олон жил хөрөмтлөгдсөн асуудлуудыг шийдэх юм одоо шаардлагатай. Тэгээ хамтарч шийдэе гэсэн бас ийм шийдэлд хурж энэ засгийн газар байгуулж асуудлуудаа оруулж ирж байна. Юунаас харамлаад байгаа юм бэ? Гаргаж байгаа алдаа бид нар Монгол банкад хадгалах ёстой гэж ярьж болно. Нүүрсийг яах? Өнөөдөр л хэрэглэе л да. За энд ирүүлсэн асуултуудын ер нь 60-70% дандаа тавантолгойн төсөлтэй холбоотой асуултууд байгаа. Энэ бодвол сүүлийн үед одоо болж байгаа үйл явдалтай холбогдож байгаа хэл та. Тэгэхээр энэ сэдв дээр бас нэлээд олон асуултууд байна. За ингээд би дахин үзэгчдэдээ сануулахад энэ бол миний тавьж байгаа асуулт биш. Энэ бол олон нийтээс ирсэн асуулт. Энэ манай уншигчдын асуулт. Тэгээ тэр хэлбэрээр энэ хоёр яг ижилхэн байгаа юм байна шүү дээ, тийм. Тэгэхээр энэ уншигчдын тавьсан хэлбэрээр очих болно гэдгийг бас сануулах хэрэгтэй байх гэж бодож байна. Тэгэхээр за эхний асуулт тавантолгойтой холбоотой. 5-ын тогооны үйлчлэлээр тавантолгойн төсөл дахиад гацаанд орлоо. Энэ төслийг улсын хурлаар заавал хилцэх шаардлагатай юу гэж шууд асуусан байна. Улсын хурал хилцэх үү? Ер нь их хурлаар одоо маш олон шийдвэрүүд тогтоолууд гарсан. Тэгээд хэрэгжээгүй нь одоо их олон байна. Хэрвээ одоо их хурлаар хэлэлцсэн одоо тэр шийдвэрүүд хэрэгждэг байсан бол одоо ингээд эргээд харж хат Монголд бараг л 3000 гаруй километр төмөр зам тавигдчих байлаа. Нилээн хэдэн цахилгаан станц баригдчих байлаа. Олон зуун үйлдвэрүүд бий болох байлаа. Тэгэхээр ер нь энэ төрд баримтлах ёстой нэг шаардлага бол асуудлыг төвлөрүүлж шийддэг биш. Их хурлаар шийдэх шаардлагатай асуудлуудыг хуулиар, үндс хуулиар заагаад өгсөн байдаг. Гэхдээ ер нь айл болох асуудлыг анхан шатанда тэр аж ахуйн нэгжүүдийн төвшөнд, орон нутгийнхаа төвшөнд шийдэж явах хэрэгтэй. Тэгээ ер нь дээшээ татах тусам л хэрүүл хагарал нь нэмэгддэг. Уулууд хүн өсөж явахад харагдах бараа нь илүү болдог. Их хурл руу асуудал өсөх тусам л тэр хагарал хэрүүл нь нэмэгдэнэ. Тэгээд тэр шийдэл нь бас одоо зөв болж чадахгүй юу. Тэгээд их хурл алдаатай шийдвэр гаргавал яах вэ? Ер нь альва улс оронд бол төрлүүгээ хамгийн дээдл рүүгээ асуудлыг татахыг нэг хэрмэлцдэггүй. Харин засгийн газрын шийдэх юм бол их хурл нь хяналттай байна. Буруу зөрүү байгуул засгийн газар тэндээ шийдэх улсуудтайгаа ярина. Засгийн газарт хариуцж байгаа сайд нь шийдэх юм бол сайдтайгаа засгийн газар нь хариуцлага ярина. Сайд нь одоо тэр хариуцсан чиглэлээр мэрэгжилтнүүд нь шийдэж байгаа бол мэрэгжилтнүүдтэйгээ хариуцлага ярьдаг. Тэгэхээр ер нь хамгийн гол одоо энэ төрийг авч явах нэг юм бол хаана шийдвэр гарах уу, хаана хариуцлага ярих уу гэдэг байна. Их хурл алдаатай шийдвэл яах вэ? Их хурл буруу шийдвэл яах вэ?
аж ахуйн амьдрал өдөр тутам өөрчлөгдөж байдаг. Хэлцэл яриа дандаа өдөр тутам явж байдаг. Буруу шийдчихвэл яах вэ? Дахиад их хурл руу орох уу? Их хурл гэдэг нь эргээд Монголын нэрийг бүтнээр нь гаргадаг. Тэнд нэг албан тушаалтан шийдэж байгаа бол шийдэл байдаг. Тийм учраас өнөөдөр засгийн газрын түвшин шийдчих боломжтой асуудал. Би бүр хэлье. Засгийн газрын түвшинд ч биш одоо инх сайхан сайд хариуцаа том төсөл хариуцаад явж байгаа шүү дээ. Инх сайхан сайдын түвшин шийдчих боломжтой асуудал. Бүр аваад үзэх юм бол инх сайхан сайд биш. Эрдэнэс Тавантолгой гэдэг тэр компани түвшин шийдчих боломжтой асуудал. Эрдэнэс Тавантолгой дээр Тавантолгойн лиценз нь байж байгаа. Өмчил одоо тэр хариуцлага нь байж байгаа. Тэгэл Эрдэнэс Тавантолгой тэр одоо нүүрсээ хинээр зөөлөх үү, ямар замаар зөөлөх үү, хаашаа гарах уу, энэ компаниуд ингээд ажиллах юм байна гээл тэндээ гэрээ хэлцээрээ шийдчих ёстой асуудал байхгүй. Тэнд очиод үнэхээр улс үндэсний юм ард иргэдийн эрх ашигын үүднээс асуудал шийдэх гээд байна уу? Тэр бодох хэрэгтэй. Яг одоо тэнд хүрээд ирэхээр манайхан чинь нэг зовлон байдаг шүү дээ. Асуудал шийдээд явуулдаг. Шийдээд явуулахаар айгүй бол нэг цөөнх болсон хэсэг нь хойноос нь очиж хэдэн жил майдсаар самардсаар байгаа л унгана. Олонх нь айгүй бол би шийдүүлсэн гэдэг өөр юм нэхэд явна. Тэгэхээр энэ хууль эрх зүйн талын бүх боломжууд нь байж байгаа. Тэгэхээр сүүлд нэг яригдаад байгаа нэг тогтоол байгаа шүү дээ. Ярилцлаган дээр ганц үсээд бас дурддагсан. Тэр тогтоолоор бол ер нь харж байхад заавал их хурлаар шийдэхдэггүй бол хууль зөрчих юм шиг харагдаад байл шүү дээ. Одоо ч бид нар морин жил дэвж байгаа тийм. Одоо юу илээ морь. Одоо хон жил гарч байна. Хон тэгээд арагшаад бол морь, могоо, луу, туула, бар, үхэр гэдэг. Тэр ч одоо бар жилийн тогтоолын тухай ярьж байна. Бар жил гэдэг чинь хэдэн он байж? Хоошоо тэгэл бодол да тийм ээ. Бар жил гэхэр ч мөр 2010 он болж байгаа. 2012 он одоо луу жилийн үед бас дахиад тогтоол гарч ирсэн. Тухайн асуудлыг шийдгээл гаргасан тэр төмөр замыг барь гэсэн Тавантолгой шийдгсэн шийдээгүй байхгүй. Шийдэгдээгүй ажил шүү дээ. Бар жилийн тогтоолоор бол одоо хон жилийн юм яриад яах вэ? Тэ хуулиараа шийдэх ёстой. Тэр цаг хугацаанд л шийдчих ёстой. Тавантолгой дээр засгийн газар улсын их хурл яагаад нэгдвэл байр суурьтай ажиллах байгаа юм бэ л гэдээ дахин давтаж асуусан байна. Тэгээд энэ эдийн засгт тохирол учруулж байгаа эрхмүүдэд ер нь харилцах тооцох боломж байгаа юм уу гэж. Ер нь Тавантолгой гэдэг сэдвийг бид нар нэг 7 дахь жилдээ ярьж байна. Би хувьдаа 2012 2006 он шүү дээ. 2006 оны 12 сарын 12-нд Эрдэнийн хувь гэдэг нийтлэл өч одоо өдрийн сонинд гаргаж ирсэн. 6 он гэхээр ч одоо 9 жилийн өмнө. Тэндээ одоо Эрдэнийн хувь гэдэг санаа нь бол за Тавантолгой гэдэг энэ ордоо хурдан ашиглая. Энэ одоо сайхан баялаг байна. Тэгээд үүний маш одоо тодорхой хэсгийг, жижигхэн хэсгийг, бага хэсгийг ард иргэддээ хувь болгож өгвөл яасан юм бэ гэдэг. Тэгээд нөгөө Эрдэнийн хувь гэдэг тийм нэг зөвлөч явсаар бол одоо нэг 1072 хувьцаа гэж яригддаг боллоо шүү дээ. 9 жилийн өмнө ярьж исэн асуудал шүү дээ. Одоо 9 жилийн дараа дахиад яриад сууж байна. 9 жилээр энэ төсөл, 9 жилээр бидний энэ зорилго одоо хөгшөрсөн байна. Одоо болно. 9 жилээр бидний энэ зам уягдсан байна. Цаашаа бид нар явах шаардлагатай л гэж би бодож байгаа. Тэгээд үндэсний аюулгүй байдлын зөвлөл дээр яриад зарим хүмүүс мэдэхгүй байж магадгүй л дээ. Үндэсний аюулгүй байдлын зөвлөл дээр яриад бид нар маш тодорхой өдрөмж өгсөн. Одоо энэ Алтан уугийн засгийн газар бараг жилийн өмнө өгсөн. Тэрнээс ч өмнө бас л нэг 6 одоо олон улсын байгууллагууд оролцсон 6 консорциум орон тэр улс сонирхлоо илэрхийллээ гэл тэр чинь 2-3 жил тэр чинь одоо Батболдын засгийн газрын үед бараг Баярын засгийн газрын үед яригдсан. Одоо эргээд боддоо энэ хурдан өөрчлөгдөг цаг хугацаанд бараг л Jurassic Park-ийн үе юм ярьж байгаа юм шиг сонсогдож байгаа үстэй тийм ээ. Нэгдүгээр ангийн хийж явах үед ярьж байсан. Үгүй харин тийм. Одоо тэр үед л яригдээд явж исэн юм зүйл. Тэгээд тэгж яваа тэр нэг одоо уралдаан шалгаруулалт манай ч мөн хэцүү шүү дээ. Тэрний нөхцөлийн тодор нь их хурл тогтоол гаргана гэд тэр үед л гаргаж ирсэн тогтоолын тухай яриад байгаа надад сууч. Тэгээд тэр ажил ерөөсө бүтээгүй. Оролцсон улсууд нь яваад хөв хэмжээнд дээрээ яриад ерөөсө тэр Тавантолгой хөдөлж өгөөгүй. За тэгээд хажуугаар нөгөө төрийн Тавантолгой гэж нэг юм байгуулсан. Тэр нь эргээд өрөнд орсон. Тэгэл тэр Тавантолгой дээр одоо буруу зөрүү улсууд орж ийн орохгүй байх гэл нэг баахан маргаан гараагүй би орно чи орно гэл. Тэгээ харин бүр тийм хулгай тийм юм явж байгааг таслан зогсооно гэж ярьж ийсэн. Би одоо ардчилсан намын дарга байхдаа их сайн санаж байна. 2006 үлүүд 7 оны хавар
бүр ардчилсан намын гүйцэтгэх зөвлөлийг хуралдуулж байгаа тэр үе чинь тийм тавантолгой асуудал чинь одоо 6-7 хонд шүү дээ. Тэр үе тийм эрчимтэй яригдчихсэн. Тэгэхэд би ерөөсөө энэ улс төрчдийн илүү одоо давхиж урддаг болио. Аж ахуй хэлж байгаа. Татгалзаад байсан билүү нэ. Тэ Батбаяр, Молихол Батбаяр их шүү. Би өөр тэгээ гүйцэтгэх зөвлөлийн шийдвэр гаргуулж ялсан шүү дээ. Энэ лүү ингээл тэр нь орно энэ нь орно гэд. Хэн ч орох хэрэггүй. Ер нь ардчилсан намын энэ лүү орсон улсууд өөрсдөө татгалз тэр хөв мөвөө тэр сонирхож байгаа улсууд нь худалд гэж ийм шийдвэр гаргаж ирсэн. Ингээд л яваа тэгээд тэр шийдэгдээгүй. Тэгээд дараа нэг 6 талаас концерцум орлоо ярьлаа гэд тэр нь бүтээгүй. Тэгээд явсаар байгаад Алт уугийн засгийн газар байгуулагдаад яваа. Тэгээд за энэ нэг одоо уралдаан шалгаруулалтаа дүгнэе. Дүгнээд тэгээд нэг цааш нь явуулъя гэд. Тэгээд дүгнэх гэсэн дүгнээ цааш нь явуулах гэсэн явж өгдгүү. Дахиад 2-3 жил алдлаа. Дахиад Монголд орж ирэх ёстой зөндөө их орлого зөндөө их боломжууд алдагдлаа. Энэ хэрээр Монголын ард түмний хүмүүсийн өөрсдийнх нь орлого л хохирж байгаа шүү дээ. Өнөөдөр тэтгэвэр тэтгэмжийг хөрөхгүй цагаан сараа яайдаа гэж тэмдэглээл энэ тэндээс зээл аваад тэмдэглэсэн улсууд одоо телевиз хараад намайг хараад сууж байгаа. Тэр үед л би хэлж ирсэн. Энэ асуудлаа одоо ингээд шийдээд явъя. Хэрвээ 5-6 жилийн дараа ингээд бид нар шийдэхгүй бол 3-4 жилийн дараа бид нар хүнд байдалд орноо. Хүмүүс гарч ирээд миний тэтгэвэр хөрөхгүй байна. Миний зээл болохгүй байна. Бүгдийнх нь амьдрал муудлаа гэхэд чамайг одоо сайдын чи хувьд чамтай ярих уу? Чи энэ ажлыг урагшлуул гэд би бүр тодорхой сайдд хүртэл хэлэл гаргаж ирсэн. 2008 онд би санжийн засгийн газар байгуулагдал за төмөр замаа тавиарай. За тэр Тавантолгойгоос эхлээл тэр чинь бас нэг нарийнаар тавих уу бүдүүнээр тавих уу бөөн одоо маргаан болж хэдэн жилийн маргаан шүү дээ. Тэгэл нэг л баахан юм л яригдээд байдгүй. Тэгээд аль нь энэ сонсох шаардлагатай болоод ингээд сонсоод тэгж явсаар байгаад би хэлж ирсэн. За одоо наа чи ингээд 1000 км 2000 км замын тухай асуудал яригдэж байна. Ёстой гараал наатха 2012 оны хавар гэхтэл чи 2012 он гэдэг одоо хэдэн оны өмнөх санагдаж байна. Он гэхтэл тэр одоо доронт руу хөрсөн замаа тавьчих. Тэр Тавантолгойгоос сайн шанд руу явсан замаа тавьчих. Тэр Тавантолгойгоос урагшаагаас гашуун сухад явж байгаа нөгөө нүүрс зөөх замаа тавьчих. Тэгээд тэр урт замыг одоо тавихын тулд хүн хүч хөрөхгүй бол одоо энэ ажил төрөлд орж чадахгүй байгаа хүмүүсээ залуу савчид одоо бүгдийн зогсоогоо трактор өрдгийн трактор бариулээд хөрж өрдгийн хөрж бариулээд тий төмөр замын тухай. Тэгээд тэр даланг наад зах нь монголчууд хийж чадсан шүү дээ. Тэнд нь тэр инженерийн улсууд нь бусад мэрэгжлийн улсууд нь технологи стандартыг хангуулаг. Ингээ бүгдийг ажиллуулж байгаа. За 12 оны хавар гэхтэл 12 оны хавар гэхэд ашиглалтанд өгнө. Шүүн зам. За 12 онд дахиад нэг засгийн газар байгуулагдаад дахиад сонгуул болж байгаа үстэй тий. Дараа нь дахиад нэг сайд ирж ирсэн. Тэгэхэд би бүр хэлж ирсэн. За 15 оны хавар гэхэд бүр аюулгүйн зөвлөлийн шийдвэр гараад их хурлын тогтоол энэ төр гараад одоо бүр Батболдын засгийн газрын үед чинь л энэ урагшаага одоо бидний ярьж байгаа Тавантолгойн зам чинь тавигдчих байсан шүү дээ. Тавигдана гэж яриад. Тэгээд 12 онд гарч ирээд хувийн хөрөнгөөр. Гэхдээ УИХ-аараа тавиулчгаа төмөр замда наадуулчин л хөрөнгөө оруулъя гэж эрслээ тооцсон бол заавал төр тэнд санаа зовж яах юм бэ? Тавиулал тэргүүр тэр нүүрс нь гарга. Миний баримтлагдаг бодлого энэ. Монголд нүүрснээс их юм алга. Тавантолгойн нүүрс сайн чанартай хажууданд сайн чанарын нүүрс байна. Хэдэн 100 жил зөөнөө наадах шиг 100 жил зөөх нүүрс. 100 жилийн дараа одоо ямар технологи гарч ирээ 50 жилийн дараа ямар технологи гарч ирэх би 50 жилийн дараа монголчууд ингээл нүүрс тойроо хэрэлдэж гин гэж бодохгүй байна. 50 жилийн дараа магадгүй юм шиг. Гэхдээ магадгүй яг ийм маягаар 50 жилийн дараа нэг эмээс утсан ээж нь Тавантолгойн төлөө өлсөж явлаа, өлсгөлэн зарлж явлаа гэж чамд ярил хүүхэд нь хизээш итгэхгүй. Та ямар сони юмны төлөө өлсөж исэн юм бэ гэдэг. Тэрнийг бойлуулах гэдэг. Гэхдээ наа чин тэр хэрүүл маш утгагүй байна. Чи 2040 он гэхэд би миний мөрөөдөл бол Монголын гол үйлдвэрлэл програм хангамжуулсан ч байд юм өндөр технологи болцсон орчин үеийн одоо энэ телевиз үзээ сууж байгаа залуучууд шинэ нэрэн шал өөр юм хийгээд явж байна. Дэлхий тийшээ орчих байхгүй юу? Монгол дагаал орхуулна. Гэхдээ өнөөдрийн асуудлаа бид нар шийдэх хэрэгтэй. Ингэж явсаар байгаа л за Тавантолгойн тендерээд өгнээд за нэг юм одоо за ерөөсө болио. Хүн одоо муу сайн ч өстой нэг өөрийн юм идэг, өөрийн нохойдаг гэж ярьдаг шүү дээ. Гэхдээ ер нь тэр үндэсний компани оролцоол тэгэл нэг юм явуулъя. Ер нь гадны энэ компани аж ахуй нэгжүүд орж ирээд Монголыг хөгжүүлэх, Монголын энэ юмд одоо өөрийнх нь сонирхол байхгүй бол явахгүй юм байна. За ер нь болио. Тэгэл
явуул үндэсний компани оролцоотойгоор тэгээд нэг юм энэ орё гэж байгаа бүх улсуудаа өр тэгээд дээрэс нь ор гэл нэг юм зарчим тохирол цаашаа явсан. Тэгээд одоо тэр нэг юм дүгнэгдэх гэж байгаа мүү. Тэгэл ингээл 2 3 талд. За энэ яг шалгарсан үндэсний компанитай холбогдлоо бас нэлийн задлж асуусан асуултууд байлээ. Тэгэхээр яг түрүүний асуултын гол юу нь одоо ингээд зогсоогоод байгаа энэ улс төрийн одоо улс төр вэ штэ. Тэгээд дээрний эрхмүүдтэй яаж харилцах тооцох юм бэ гэж их олон хүн яасан байна л да. Та бол алдагдсан боломж бол хамгийн харамсалтай гэж дахин таны өгөнд давтагдаад байгаа. Гэхдээ яг миний бодлоор бол баригдаагүй үйлдвэр тавигдаагүй төмөр зам гэдгийг зогсоохоор байхгүй юмны төлөө хариуцлага тооцох их зовлонт. Чи байхгүй шүү дээ. Өнөөдөр оюутлогоо нэг юм гараад нэг юм гэрэн хийгдээд нэг ажил явж байна. Эрдэнэ төлөвлөр нэг юм ажиллаж байна да. Тэгэхээр энэнийг өнөөдөр бид нар сайжруулъя л явна. Эрдэнэ төлөвлөр Монголд ашигын татвар 25 жилийн дараа л төлж эхэлсэн байдгийг. Тэгэл дараа үеийн гарч ирэл сайн бол ингээл урагшлуулна. Гараагүй хүүхдийн тухай юу ярих юм бэ? Зүгээр л тэр хүүхэд төрөг. Тийм биз дээ. Одоо миний хүү муу гарах гэж байна, охин муу хүүхэд гарах гэж байна гэд зогсоодгүйтэй л адилхан штэ. Гараад ирэхээр царай муутай байна гэд тэгэл яриалгүй царай муутай ч гэсэн хөөрхий аятайхан царайтай л болно доо гэл тэгэл өсгөөл явдаг штэ. Тэгэл сайн хүүхэд муу хүүхэд гэл зассаар байгаа тэр хүүхэд чинь маш сайн хүүхэд болоод босоод ирдэг баш. Муу ч хүүхэд буруу хүмүүжлтэй ажил хүүхэд байдаг. Янз бүрээр л явдаг. Яг л энэ бүтээн байгуулалт адилхан байхгүй. Гэхдээ энэ нэг юм төрөг энэ хилцээр нь бушуухан хийгдэг. Тэр компанийнхаа төвшин засгийн газрынхаа төвшөнд хийчих бүрэн боломжтой. Тэр улсууд нь хариуцлага хүлээгээл хийг. Тэгэл дараа нь сайжруулах юм байгаа бол сайжруулаад ярилцаад явъя л да. Сайжруулах гэж нэгэд манайхан одоо муужруулаад зогсоодог байхгүй. За дараагийн нэг асуулт байна. Энэ Тавантолгойн ордыг төмөр замтай хамт 30 жилээр ММС корпорацид өгөх асуудлыг юу гэж бодож байна? Төмөр замаа 30 жилээр өгөх нь зөв үү? Энийг ер нь салгуул яасан бэ гэсэн санаатай асуулт жаргал сайхан гэдэг уншигч тавьсан байна. Үгүй яг хөтэ энэ 30 жилээр өгөх гээд байгаа тухайн асуудал байхгүй шүү дээ. Өөрсдөө барьж чадахгүй. Өөрсдөө хувийн хвшлийнхэн барих гэж байсан юмыг зогсоогоод одоо сая ашиглалтанд орчих байсан юм шүү дээ. Зогсоочоод өөрсдөө барих гэж оролцсон. Өөрсдөө барина гэд улсын энэ ард түмний төлж байгаа мөнгнөөс одоо та бүхэн бүгдээрээ төлж байгаа $250 сая баг шүү. Тэрнийг газар руу хийгээд одоо нэг 70 барьж гин гэд явж байгаа. Тэгжээт л одоо энэнийг гаргаж чадхаа байлаа. Дахиад $500 сая. Би тэр үед сайдын загинж ийсэн. Чамаг хэн тэр төмөр зам зогсоо гэсэн. Хэн энэ улсын 200 саяыг оруул гэсэн чамаг. Чи 200 сая оруулчаад одоо эргээд төр засгаас дахиад 500 саяыг засгийн газар баталгаа гаргаж өг гээд ингээд орж ирж байна. Чиний наад шийдвэр чинь буруу. Хувийн компаниуд хөрөнгөө хийгээл барья гэж. Тэгэл бариг. Хувийн юм гэдэг чинь Монголын юм шүү дээ. Монголын л газар дээр байгаа. Эргүүлэл 30 жилийн дараа авна уу, 20 жилийн дараа авна уу, аавн л үстэй. Тэрэн дотроо тэр одоо өөр хвшлэр байгуулаад дараа нь тэр өх нөхцлөөр гэд манай хууль дүрмэн дотор байж байгаа. Энэ бодлогоороо л яв. Нөгөө талын л тайлбарлаад байгаа. Ер нь муу юм олъё гэвэл одоо энэ солонгын өнгөн дотроос ч хар өнгө олж болно. Яг үнэндээ бол солонго байдаг шүү дээ бороо орсны дараа. Энэ бол хар өнгө байхгүй шүү. Сайн юм олъё гэвэл хөө дотроос ч цагаан өнгө олж болно. Ухаад байх юм бол ингээд ухаал бие биенийг унгаад байдаг энэ нэг юмнасаа болий. Би тэгээд тэр төмөр зам гэж асууж байна. Яг үнэндээ бол сая дахиад тэр 6 одоо концерциум тэр Монголоос ямар аж ахуй нэгж нь байдгийг бүгдийг л ор гэсэн шүү дээ. Би тэр тодорхой сонирхоод одоо янз бүрийн гомдол тавиад байдаг улсуудыг та нар хүртэл ор л доо. Ороод хамгийн сайн нөхцлөөл өгөөл хамгийн сайн ажиллаж байгаа тэр үр дүнгээл харуулал да. Тэр хүнд итгэл төрүүлэл тэгэл ажил тэгэл дэмжий. Тэгээд орсон манайхнаас тавьсан засгийн газраас тавьж байгаа одоо аюулгүй зөвлөл дээр бас ярьж тавьсан нөхцөл бол хүнд нөхцөл шүү дээ. Нөгөө төмөр зам руу хийцсэн байгаа, төрийн шатаацсан байгаа $200 сая төлөл гин 250 сая. Нөгөө чалкод аваачаад нэг баха өр тавьсан шүү дээ. Тэрний үлдэгдлийг төлгөн. Тэгээд нөгөө одоо мөнгөжүүлж чадахгүй байгаа нэг 1072 хувьцаа гэдэг нэг юм байгаа шүү дээ. Ард түмэн тараацсан гэдэг нэг сая хүн худалдаад авцсан гэдэг. Тэр хувьцааг мөнгөжүүлэл гин. Тэгээд дээрээс нь бас бэлэн мөнгө өг гин. Одоо урьдчилгаа болгож наад мөнгө өг. Тэгээд өмнөөс нь чи татвар тавь. Татвар төл бүх төрлийн татвар. Тэгээд тэр баргал дээр одоо зарим татврын нэмээд тэрний нь одоо мөнгөжүүлгээд. Тэгээд дээрээс нь төмөр замаа тавь. Ийм юм одоо зүгээр тэр том концерциум сонирхож байсан улсууд наадах чинь хийхгүй. Ийм юмыг болиё гэд явсан одоо нэг үлдсэн энэ улсууд байгаа.
Наад бол чи нэг ачаа үрхэл гэж орж ирж байгаа. Магадгүй одоо өөрсдийнх нь тооцоолж байгаагаар инх сайхан сайдныг үзүүлжсэн засгийн газар дээр ярьжсэн би өөрийнх нь яриаг сонсож байгаа. Нэг 19 оноос 2019 оноос нэг ГГ үзэж анхны нэг төгрөг нь нэг ашиг болж тэр компанид орж ирэх юм уугүй юу? 2025 оноос оруулсан хөрөнгөө нөхөх тухай ярина гэж байгаа шүү дээ. Гэхдээ тэгэл Монгол руу орж ирэл Монголын юм явуул дээ. Энэ аж ахуй нэгжүүд өрөнд орцсон энэ аж ахуй нэгжийг энэ улсууд ажилтаа болдог. Энэ хараа сууж байгаа залуучууд ажилтаа болгол дээ. Орлоготой болгол дээ. Тэгээ Монгол тэр нэг нүүрсээ гаргал да. Гарчилж чаддаг юм бол энэ нүүрсийг зөөгөл гарга. Манай зарим дарга нар одоо зандаа хүүгийн инх бол бүр тийм санаа гаргаж ирсэн. Үгүй ерөөсөө энэ төмөр замыг карусел маягаар тавиул яасан гэдэг. Одоо манай их хурлын дарга карусел гэдэг нь одоо хоёр давхар төмөр зам болгоод тэгээд тэнд очиод ингээд тойроход нэг юм гогцоотой. Тэр богоон ерөөсө зогсдгүй. Ингээл явж идэг. Одоо нэг төмөр зам тавина. Одоо энэнийг тавих гэж хичнээн бодлох бол ганцхан ийм одоо богооны зам тавьчихар чинь машин зам шиг богоон чи хажуугаар нь тойрч болохгүй шүү дээ. Өөдөөс машин ирж гэнэ гэл. Тэгээд хоёр ганц замаараа явна. Тэгээд энэ талаасаа нүүрс очсон богоон очино. Буцаж ирэхдээ яах вэ? Хоосон ирнэ. Тэгэхээр энэ талаас нь ингээл 1000 богоон. Одоо 30 сая тонн нүүрс жилдээ гаргана гэвэл ямар их ачаа байгааг би хэлье. Өдөртөө 1000 богоон нүүрс явж явах хэрэгтэй гэж. Нэг өдөр мэдхүү 1000 богоон нүүрс. Төсөлөхөд хэцүү юм. Гэхдээ Улаанбаатар руу орж ирж байгаа 20 хэдэн богоон нүүрс, 40 хэдэн богоон нүүрс л одоо манай цахилгаан станцууд руу орж ирдэг. 20 хэдэн богоон. Тэгэхэд өдөрт 1000 богоон явж тэрнийг гаргана. Тэгээ яг тийм маягаар тавиад гаргаад тэр мөнгө нь олох. Тэгээд энэ таван толгой дээр бол хамгийн том өрсөлдөгч уг нь монголчууд баймгүй байгаа. Цаг хугацаа шүү дээ. Манай хойд хөрш бол нүүрсээр өстой хагсан газар. Манай урд хөрш ч гэсэн маш их нүүрстэй. Ялангуяа наатлын бүс нь бол асар их нүүрстэй. Тэгээд авах боломж байгаа бол хурдан өг. Тэр хаа байсан Африк, Мозамбик, хаа байсан Австрали. Тэр чигээрээ дэлхийн нүүрсний ихэнхийг хангаж шít. Зүгээр л усаар хөвүүлээд бушуухан л явуулдаг. Авъя л гэж байгаа бол бүхэнлүү нь явуулж байгаа байхгүй. Гэхдээ юунаас харамлаад байгаа юм бэ? Энэ гаргаж байгаа зэсээ магадгүй бид нэр одоо боловсруулад одоо тэр зэс гулдмаа болгоод хоёр дахь бүтээгдэхүүн болгоё гэж ярьж болно. Гаргаж байгаа алтаа бид нар Монгол банкнд хадгалах ёстой гэж ярьж болно. Нүүрсийг яах? Хэрэгжилж байлаг болгоо шүү дээ тэр чинь. Өнөөдөр л хэрэглэе л да. Өнөөдөр хэрэглээд өнөөдөр энэ улсууд маань ажилтаа болоо. Тэгээд энэ ажилтаа болж байгаа өөр үйлдвэрүүд нээгдээд энэ Монголын энэ уул уурхаагаас ордог 70-80% хамааралтай байгаа энэ юм нь багасаад өөр үйлдвэр өөр аж ахуйнууд босоод Монгол өөдөө татагтаал явгал. За бид нар тендерт ялсан консорциум дээр ахаад бас тогтож асахгүй л энд нэлээд олон давтагдсан асуулт байна. Тэр өөрөө нэг цогцоор гэдэг нэг нийтээр нь яах гэдэг салгаж болдгоо. Салгаад маш их өгсөн шүү дээ. Төмөр замыг энэ компани барь, тэрнийг барь. Манайх ч салах тусмаа л хэрэлдээд нийлэхгүй. Айгуул төмөр зам дээр очиж тэгнэ хэлчих чинь. Тэгээ явуулдаггүй. Тэгээд нийлүүлж нэг цогцоороо л яв. Нэг цогцоороо явж за энэ төмөр замаа барь. Энэгээр нь бидний зарах гэж байгаа нүүрс гарах гэж байгаа юм байна. Зарах гэж байгаа үнэ бид нар тохирох гэж байгаа юм байна. Нийлүүлж явгүй. Үнэхээр энэний төлөө тэр инх сайхан хариуцлага хүлээгээ зүтгэж байна. Энэ бол би бол одоо энийг үнэлэх хэрэгтэй болоо. За энэ тендерт ялсан консорциумыг нэлээд хэмжээний өртөө за одоо ингээд энэ тавантолгойн төсөлтөөр орчхоор чи ингээд хувьцааных нь үн өснөө. Тэрүүгээрээ одоо бидний одоо өөрийнхөө өргөдөлөх гээд байна гэсэн санаа маш их хэлсэн байна энд хүмүүс. Энийг ингэж бодд юм шиг байгаа. Би тэр аж ахуй нэг Mongolian Mining Corporation гэдэг байна шүү дээ. Монголын одоо тэр уул уурхайн корпорац гэдэг. Тэр аж ахуй нэгж нь Хонконгийн хөрөнгийн бирж дээр гарч. Тэгэхээр тэнд авч байгаа улсууд дандаа Хонконгийн улсууд авдаг гэж бодоод байгаа юм. Айгуул Монголын иргэдэж тэр хэмжээг худалдсан гэж ойлгоод байгаа шүү дээ. Гэхдээ Монголын иргэдэж худалдаж аав шүү дээ. Тайлан нээлттэй. Энэ нэг дарга нар энэ нэг хөвөлдөл янз бүрийн юм яриад байдаг улсууд хэдэн өртөө ямар татвар төлсөн яадгийн гэдгийг хинч мэддэггүй. Тэгээд тэр нь бүгдээрээ нууц үйж явах хэрэгтэй юм уу? Харин тэр бирж дээр гарна гэдэг бол Монголын одоо Монголын нэр хүндийг өсгөж байгаа Монголын нэгж болсон аж ахуй нэгж гараасаа. Би өвдөө боддгийг манад нэг хэдэн аж ахуй нэгж өрсөлдөөд Монгол дотроо биш. Энийг бүс нутагтаа хажуудлынхаа хөрштэй наад захна. Тэгээд цаашаа тэр Япон солонгостой бизнес ярьдаг. Энэ хэмжээнд манай аж ахуй нэгжүүд очоосоо.
Гэхдээ нэг 10-20 ийм бизнес ярьдаг аж ахуй нэгж байгаасаа. Ийм 10-20 аж ахуй нэгж гараад ирвэл араас нь 10-20 мянган аж ахуй нэгж дагаал босно. 10-20 мянган Монгол залуучууд ажилтаа болно, амьдрал нь сайжирнаа. Гэхдээ яах гээд байгаа юм бэ? Тэгээд тэргээр өрөө дарах гэж. Тэгээд нэг аж ахуй нэгжиж болсон өрөө дараа цаана хэсэг аж ахуй нэгж өрөө дарна гэдэг чинь хэсэг хүмүүсд ажилтаа болно шүү дээ. Манай аж ахуй нэгжүүд чинь бүгд хоорондоо бие биендээ өртөө байдаг шүү дээ. Нэг нь биендээ бензин нийлүүлсэн, нэг нь биендээ одоо энэ цахилгаан нийлүүлсэн, хувцас нийлүүлсэн гэж. Тэрний цаана нөгөө хувцас нийлүүлж байгаа нь ч гэсэн хөрхий цахилгааны өртөөл байж байгаа шүү дээ. Ингээд бүгд гинжин өртөө. Ягаад хүмүүс ингээд амьдрал нь тэгээд тэтгэврийн хүмүүс нь хүртэл өртөө, сургуулийн багш нар нь хүртэл өртөөл байгаа шүү дээ. Гэхдээ яагаад ингэж өртөө болоод идэм бэ гэхээр нэг талаас нь өрн төлөгдөөл ирэх юм бол бүгдийнх нь амьдрал сэвсэв хийгээл босно. Ер нь Монголд нэг тэрбум орчим доллар орж ирээл ирэхэд 6 сарын дотор орж ирээл ирэхэд Монголын энэ аж ахуй нэгжүүд өнөөдрийн маш олон хүндрэлүүд сэв хийтэл сэргэх боломжтой. Нэг тийм одоо бүр нэг бороо ороогүй нэг хагсарцсан хөдөө байдаг шүү дээ. Тэн дээр нэг 2 хоног шиврээ баруу орчих юм бол бүх ургамал нь эргээл гараад ирдэг. Яг энтэй адилхан байхгүй юу? Тавантолгойн төсөл хөдлөл одоо энэ таны хэлээд байгаа бороо орох уу? Гэхдээ хинээс юунаас юу харамлаад байгаа юм бэ те? Хөдлөл ямар нэгэн ажил хийгдэл нэг хэсэг хүн ажилтаа болгол дээ. Төр очиод ажиллаа гин 400 сая доллар л гин 100 сая доллар л гин өртөө байна л гин. Тэр өрийг хэн төлөх юм бэ? Ард түмэн төлөх юм уу? Нүүрсээр төлж болдгүй өрийг тэгээд монголчууд дахиад төлнө шүү. Хэн нэг л төлнө дээ тэр. Тэгээ нэг аж ахуй нэгжиж бай, нэг хэсэг аж ахуй нэгжиж бай асуудлаа шийдэж жаахан урагшаа явбал уг нь Монгол л урагшлахад одоо хэрэгтэй л гэж боддог. Надад бол энэ ард түмний эрх ашиг үнэхээр энэ хүмүүсийн яриад байгаа бухимдаад байгаа энэ бухимдал бол үнэхээр хайрын санагдаж байна. Танд сүүлийн үеийн мэдээлэл нь ер нь ямар шатантай байна энэ төсөл? Одоо их сайхан сайд танилцуулах хэмжээнд хүрч байгаа болов засгийн газар дээр ч юм уу? Үндэсний аюулгүй байдлын дээр танилцуулаад шийдэг. Заавал үндэсний аюулгүй байдал танилцуулаад үндэсний аюулгүй байдал дээр бид нэр яриад тодорхой удирдам зарчмыг өгсөн. Тэрнийгээ сонсоод засгийн газар бүрэн эрхийнхаа хүрээнд шийд. Засгийн газар нь бүрэн эрхийнхаа хүрээнд шийдэл цаашаа явах хэрэгтэй. Шийдсэн юмны төлөө хараалах сайхан байдаг байхгүй. Шийдсэн юмны төлөө хэлүүлэх сайхан байдаг. Хийцэн ажлын төлөө. Тэр нь муу ажил хийцэн бол хараалгая. Муу ажил хийцэн бол хариуцлага хүлээ. Сайн ажил хийцэн бол Монголын ард түмэнд л буян болог. Өнөөдрийн энэ ядарч яваа хүмүүст л буян болог. Тэр хэдэн аж ахуй нэгж энэ улсууд нь ажилтаа амьдралтай болоод өдөө гарна. Тэгээд дараачийн үеийн улам сайжруулэл явна. Наадхаа зүгээр л 80 болго. Энэ мөнгө гэдэг бол өөрөө энэ хөрөнгө оруулалт гэдэг бол энэ эдийн засаг энэ бүх амьдралын цус юм биш. За бас монголчуудын санаа бодлыг хамгийн их зовоож байгаа бас нэг асуудал байна гинэ. Өр. За энэ өр дээр чи хоёр тал болоод хэрэлдээд л одоо нэг нь одоо 58% болчлоо юу хуулаа зөрчлөө гэл ингээл нэг бүү юм болж байгаа шүү дээ. Тэгээ одоо ихэнх хүмүүс л ийм их өртөө олчлаа яана одоо л гэсэн байна л да. Тэгэхээр одоо энэ өр гэдэг нь юу юм бэ? Өрийн тааз гэдэг нь та юу нэг баталтай. Монголчууд өөрсдийгөө л чөдөрлөөд байгаа. Нэг том төсөл хэрэгжүүлэхээр өөрсдийгөө чөдөрлөөл ах юм. Би яг Монголын үндэсний эрх ашиг гэдгээс чөдөрлөөд байна гэж бодохгүй. Монголчууд ардчлалтай учраас хоорондоо хэрэлдээд байгаа юм биш байна. Миний харж байгаа. Үнэхээр орж ирж байгаа янз бүрийн сонирхол. Нэг хувь хүн босоод нэг мундаг том бодлого ярьдаг штэ. Тэгсэн ард талд нөчүүхэн жижигхэн сонирхол нь өгж идэг л гэж юм байдаг штэ. Тэрнээсээ болоод явахгүй. Бусдын сонирхол орж ирээд монголчууд хоорондоо эвлээд нэгдээд асуудлаа шийдээд урагшлахад бас хүсэхгүй янз бүрийн сонирхол байдаг ба. Тэрэнд үйлчлээд ээж ерөөсө болохгүй өөр гэж байна. За яг нэг өрийн одоо дээд хэмжээгээ 50 тааза 50 гэдээ ярьжсэн тэр нэг сонсож байхад зөвч байсан юм шиг одоо бодоход яг үнэндээ энэ худлаа амьдралаар бид амьдарч байна. 40% гэд хэлсэн шүү дээ. Сая өөрөө 40%-аас хэтэрч болохгүй гэж байгаа. 40%-аас хэтэрчих юм бол энэ их хуралж байх эсвэл байх энэ засгийн газарт сууж явах эсвэл байх. Тийм биз дээ. Хуулиндаа бол 40%. Тэгээ одоо хэд вүлээ? 58%. 58%.
58.3 хичээл. За тэр 10-ны 3 мөрөв тэгж байгаа 60 болно, 70 болно. Би хэлсэн наадхаа би эхнээс наадхаа зүгээр л 80 болго. Энэ мөнгө гэдэг бол өөрөө энэ хөрөнгө оруулалт гэдэг бол энэ эдийн засаг энэ бүх амьдралын цус юм байна шүү дээ. Мөнгөгүй айл яадаг үлээ. Бүх амьдрал зогсно. Бүхэл амьдрал зогсоод өлбөрч унах гэж байгаа биз дээ. Өлбөрч унах гэснээс нэг тийм хоолоо залгуулаад амьдралаа залгуулаад явж явах хэрэгтэй биз дээ. А гэхдээ тэр мөнгөө юунд зархуул гэдэг баг. Цугласан мөнгөөрөө 2 өдөр одоо цадаад тэгээд 28 хоног нь одоо өлсгөлийн явах уу аль эсвэл зөв зарцуулах уу? Яг улс орон адилхан. Тийм учраас би хэлээд байна. Засгийн газар янз бүрийн одоо зээл авах гэж хөөцөлдөх хэрэггүй. Жилийн 2% хүүтэй зээл гэж хэлж байгаа шүү дээ. Жилийн 2% хүүгээс дээшээ бол засгийн газар зээлийн хойноос битгий хөөцөлдөг. Жилийн 2% хүүгээс бага. За дээрэс нь бүр одоо жилийн тэг 10-ны хэдэн хувийн хүүтэй зээлүүд байдаг. Тэгээ 30-40 жилийн хугацаанд төлөх боломжтой тийм хөгжлийн зээлүүд байгаа тусламжууд. Тийм зээлүүдийг бол засгийн газар авч болно. Арилжааны зээлүүдийн төлөө аж ахуйн нэгжүүд явах хэрэгтэй. А тэгээд дээрэс нь Монголд одоо энэ гаднаас хүмүүс гараад гадны мөнгөөр худалдаж аваад байна шүү дээ. Одоо хоёр талаасаа хоёр талынхаа мөнгөөр худалдаж авч байгаа. Тэгэл гаднаас холдоо валютаар юм худалдаж авдаг. Тэрнийг Монголд хийж байгаа бол тийм үйлдвэрийг л дэмжиж байгаа. Тийм үйлдвэрүүдийг. А Монголдоо юм хийгээд хамгийн чухал юм бол Монголдоо юм хийгээд гадагшаа зарна гэдэг бол бусад хүний хэрэгцээнд бараагаа нийлүүлж чадж байгаа тийм үйлдвэр аж ахуйн нэгжүүдийг бол дуугүй дэмжих хэрэгтэй. Тийм аж ахуйн нэгжүүд ийм үйлдвэр барих гэж байна. Ингэж бид өргөжүүлэх гэж байна. Намайг дэмжиж өгөөч гэд орж ирээд тэр нь олон улсын стандарт нийцсэн банкны одоо тийм зээл өхөн баталгаатай байгаа бол засгийн газар тэн дээр шууд баталгаа гаргах хэрэгтэй. Тэгэхээр энэ өгүүлбэрүүдийг миний сая ярьсан бодлогыг л Монгол улс хуулиндаа оруулчихвал засгийн газар оруул. Энэ бүхнийг бариад гүхээр засгийн газрын ямиг ерөнхийлөгч барьж гүйлээ гэдэг байхгүй юу? Энэ бүхнийг ярихаар засгийн газар энэ одоо ярих юмыг яриад байна. Таны энэ ярьж байгаа чинь амьдралд хэрэгжихгүй байна гэдэг. Үнэхээр миний энэ ярьж байгаа зөв мэт яригдаа, заримд нь гоё мэт сонсогдоод, худал мэт сонсогдоод ээж магадгүй. Тэгээд би ярьлаа. Би энэ бодлогыг томьёоллоо. Би энэ ярьсан зүйлийнхаа төлөө хариуцлах хүлээе л. А тэгээд тэрнийг ажил болгоотгох л гэж. Тэгэхээр өрийн тааз гэж ингэж худлаа хэрэлдэж бие биендээ одоо янз бүрийн улс төр хийж би одоо өр тавиулдгүй хүн гэж ингэж суух ямар ч шаардлага байхгүй. Монголчууд чинь нэг өрнөж яаж мөнгөө юунд зарцуулах вэ гэдэг л асуудал байна. Одоо бид нэр тавьдсан өр төлөх гэж байгаа өр хангалттай. Одоо өнөөдөр амьдралд нь хүрч ядж байгаа мөнгө маргааш нөгөөдөр 2 жилийн дараагаар 1 тэрбум доллар, 500 сая доллар нэхэгдээд ирэхэд юунаасаа гарах вэ? Өнөөдөр энэ том төслүүд нь хөдлөөгүй хад юунаасаа гарах вэ? Бүгд л төлнө. Одоо танай редакц, танай ажилтнууд хүртэл төлнө. Нэг 8% хүүтэй зээл авсан хүмүүс аягүй бол байж магадгүй. Тэр хүнд өнөөдөр тэнгэр хол газар хатуу явж байгаа шүү дээ. Тэр залууд бол тал нь байгаа гэж ярьж шүү дээ. Ийм л байгаа байхгүй юу? Тэгээд тэдний амьдралыг жаахан зөөлөхийн тулд мөнгө оруулж ирээд хэрэгтэй юм руугаа зараад эдийн засаг боломжоор өөдөн татаа. Эдийн засаг өөдөн татагдана гэдэг чинь хүн бүхний амьдралд л тусдаг байхгүй. За дараагийн асуулт. Монгол хүн Монголдоо сайхан амьдрах арга байхгүй наа. Эдийн засгийг хідэн алгаар хатчихсан байна. Байгалийн байлгаас олдж байгаа ашгийг бас цөөхөн хүмүүс хүртэж байна. Ер нь олон нийтийн гэх юм Монголд байхгүй нь бид одоо яах вэ гэсэн асуулт. Тэгэхээр ер нь Монголын энэ зовлон бол Монгол тохиолдоод байгаа зовлон ч биш байх. Нийтдээ л энэ зах зээл рүү орж исэн бусад улс орнууд тохиолдож л байсан зовлон. Тэгээ би эндээс гарсан тэр нэг олон нийтийн гэдэг үг бол хамгийн чухал үг сонсогдож байгаа. Өнөөдөр Монголд үнэхээр олон нийтийн алга байна шүү дээ. Одоо ингээд эмнэлэг дээр яваад очин, сургууль дээр яваад очин. Яг эмнэлэг сургууль нь улсын сургууль нэртэй тавигдсан захирлын л мэдж байгаа шүү дээ ер нь. Улсын юмаа гэдэг бараг л даргынхан л хувийн юм шиг л хандаж байгаа. Тийм ээ. Чи одоо нэг өөр нэг газар яваад оч, компани дээр яваад оч, аж ахуйн нэгж дээр яваад очихоор нэг гэр бүлийн, нэг хэдэн гэр бүлийн улсуудын л компани аж ахуйн нэгжил яригдаад байгаа үстэй. Хизээш олон нийтийн байдгүй. Гү төрлөө одоо яваад оч. Тэр нь албан тушаалтнуудын юм шиг байгаа үстэй. Олон нийтийн биш байгаа. Дарга нарын төр юм шиг харагдаад байгаа. Олон нийтийн төлөө үйлчилдэг. Тэгэхээр энэнийг хэдийд олон нийтийн болгодог вэ гэхээр одоо би энэ аж ахуйн нэгжүүд би 5 жил уриалж байгаа. Хуулиа гаргаад тийм аж ахуйн нэгжүүдийг дээрээс нь тэр сая би засгийн газрын баталгаа гаргаж өгөх тэр зээлээ одоо өгөх тэр аж ахуйн нэгжүүд нь олон нийтийн байх ёстой. Сая тэр олон нийтийн гэдэг нэг Гонконгийн бирж дээр гарлаа гэж байна шүү дээ. Энэ чинь дэлхийн баялагаас хуваалцаж байгаа байхгүй юу?
Дэлхийн мөнгийг л Монгол руу оруулж ирж нэг аж ахуй нэгжил босгох гэж нэг хэсэг аж ахуй нэгж босгох гэж явж штэ. Яг энтэй адилхан одоо тэр компани эзэн болвол нэг гэр бүл биш. Тэр компани хувьцааг худалдаж авсан хүмүүс тэр эзэмшигч нь байхгүй. Өнөөдөр Монголд нэг одоо гайгүй компани явж ийн гэж бодъё л гайгүй аж ахуй нэгж. Тэр гарч ирээд Монголын хөрөнгийн биржээр тэр дэлхийд зарсан ч гэсэн манайхан тэр биржээр нь ороод хувьцааг нь худалдаад авах эрх нь нээлттэй байдгийг. Монголын хөрөнгийн биржээр заръя. Одоо манад энэ ажил эхлэегүй учраас бас хүмүүс ойлгохгүй байж магадгүй. Монголчууд нь тэр хувьцааг нь худалдаж авах. 50 мянган хүн 100 мянган хүн худалдаж авах. Заавал нэг гэр бүл тэр аж ахуй нэгжийн тэр бүх хөрөнгөний 90% барьж авах хэрэггүй. Байдагчгүй. 10% л байдаг штэ. 5% нь байдаг. Чи боддоо 10% нь байна. 90% нь худалдаад авсан. 200 мянган хүн манай одоо хувьцааг худалдаж авсан. Тэр мөнгөө зүгээр одоо архинд юм уу өгч нэг бол одоо банкнд хадгалуулж тэр нь одоо ингэж унжээснээс тэр аж ахуй нэгжтэйгээ хамтдаа баялгаа бүтээж байгаа байхгүй. Одоо ингэж ирэхээр энэ баялагч нь улсын баялаг, энэ баялаг улсын олон нийтийн баялаг болж байгаа үстэй. Таны баялаг болж байгаа үстэй. Энэ лүгээ бид нар орох хэрэгтэй. Харин энэ аж ахуй нэгжүүдээс бид нар юу шаардах вэ гэвэл та нар хувьцаагаа энэ Монголын хөрөнгийн бирж дээр гарга. Монгол улсын иргэд худалдаж авах боломжийг олго. Тэрнийг харин шаардах хэрэгтэй. Ингээд аж ахуй нэгжүүд нь олон нийтийн болмоор байна. Тэр эмнэлэг нь олон нийтийн болмоор байна. Тийм ээ, олон нийтэд үйлчилдэг. Тэр сургууль нь олон нийтийн болмоор байна. Төрн нь олон нийтийн болмоор байна. Ингэж явах юм бол Монгол бол цаашаа явчихна. Тэр нам нь олон нийтийн болмоор байна. Нам гэдээ ороод ирэхээр хэдэн фракцийн хүлээсэнд баригдсан л байгаа үстэй. Тэр намын гишүүдийнхаа нийтлэг эрх ашигын төлөө үйлчилдэг л болох хэрэгтэй байхгүй. Энэ ер нь хөрөнгийн зах зээл ер нь яагаад манад хөгждгүүн болоо. Наадах чи одоо 3-4 засгийн газар яриад одоо хууль хүртэл баталсан шиг санагдав. Хууль батлагдсан. Дээрээс нь одоо манад энэ хөрөнгийн зах зээл хөгжихгүй дотоодын 2-3 хаан шалтгаан байгаа. Хүн тэр хувьцаа худалдаж авч байгаа шигээ маш хурдан эргүүлээ зарчих боломжтой байх хэрэгтэй. Нэгдүгээрт. Хоёрдугаар тэр хөрөнгийн зах зээл рүү яваад орохоор тэр үйл ажиллагаа нь маш их ил тод байх хэрэгтэй. Нөгөө аж ахуй нэгжүүд чинь миний энэ зарагдж байгаа хувьцааг зөв зарж гэнэ үү, буруу зарж гэнэ дотроо дахиад нэг баахан одоо нэг тийм махинац байдаг штэ. Одоо нэг хэсэг өмч хөвчл явж байхад нэг ягаан цагаан таслуур цуглуулж гэнэ гэд хэдэн хүн цуглуулаад өмчтэй болж исэн шиг яг тийм маягаар яг нөгөө нэг авахулсууд нь авдаггүй тэгэл дунд нь хариуцлагын тогтолцоо нь маш их ил тод байх шүү дээ. Дээрээс нь төлдөг шимтгэл нь ойлгомжтой байх шүү дээ. Төлдөг шимтгэл нь бага байх шүү дээ байхгүй. Тэр хөрөнгийн биржийг тэжээх гэж байдаг биш. Тэгэхээр энэ хөрөнгийн биржийн нэмийг маш хурдан хөгжлөөл тэр олон улсын стандарт руу оруулаад Монголын засгийн газар байх нэг 5-10 хувьтай байна үгүй тэрнийгээ шийдэл энэ хөрөнгөө оруулж олон нийтийн болгох гэдэг аж ахуй нэгжүүдийн одоо тэр хөвчлөлд тэр сонирхлыг л оруулж байгаа. Тэднэр нь тэр одоо тууз тэр одоо удирдлага байгуулаад тэднэр нь тэндээ ихтгэл түүгээрээ дамжуулаад ард түмнийхээ мөнгийг одоо тийм ээ аваад тэргээрээ эргүүлж аж ахуй нэгжээ томруулаад явчих хэрэгтэй байна. Таны над санаа гэж хэвлэл мэдээллийн байгууллагууд дээр нь хамгийн түрүүн хэрэгжүүлмээр хамгийн урд санагдаж байна. Яг гэвэл олон нийтийн өмчлөлтэй байна гэдэг чинь хин нэгнээс хараац ус байна гэсэн санаа шүү дээ. Ер нь л нэг 50-60% нь чи санаж байна. Энийг 20 жилийн өмнө хүртэл хийх гэж оролдож байсан шүү дээ. Өнөөдөр гэж сонин одоо тийм баабар өнөөдөр сонин гаргана гэдэг. Тэгээд бүр нэг төмөр замын вокзал дээр нэг өнөөдөр сонин ингээд нэг зарж байгаа хийсэж байгаа нэг ийм реклам хэрвээ явдаг олон нийтийн болгож хувьцаа зарах гэж оролдож байгаа. 20 жилийн өмнө ярьж ирсэн юмыг өнөөдөр би яриа сууж явах үнэхээр залхуутай байгаа биз. Эмгэнэлтэй энэ л да залхуутаагаас гадна. Бүр эмгэнэлтэй. Тэгээд энэс хэн хожоод байгаа юм? Хэрэлдээ зогсоогоод байгаа нэг ганц нэг одоо тэр бүлэглэл одоо юу гэдгийг тэр улсууд л хождог байж магадгүй. Нэгнийгээ уяад бид нар ер нь юу хожсон юм бэ? Одоо өнөөдөр танай студ байгуулах тэр одоо хувьцаа зарах гэдэг юм өнөөдөр энэ олон телевиз байгуулах ч гэдэг юм энэ хоолны гуанз байгуулж байгаа энэ юмыг их хурал дээр ярих гэвэл яах вэ? Чи ярил да одоо тэр энэ чи ресторан чи чухал шүү дээ. Чи хоол хийж байгаа хүний үндэсний аюулгүй байдалтай холбоотой асуудал. Хүнс гэдэг бол тээ. Нийгмийн салбартай холбоотой асуулт байна. Ихтэй сургуулиуд замбраа алгаа хүүхдийн эрүүл мэндийн эмнэлгийн асуудал маш хүнд байна. Одоо бүр хувьчлах сураг гарч байна. Одоо бид нар чи эмнэлэггүй болох нь одоо энэ юу гэсэн үг юм бэ?
Тэрөөс эмнэлэггүй бол тэр хөвчлөх тухай ямар ч асуудал хэн ч ирээгүй байгаа шүү дээ. Нийгмийн салбар гэл би хэллээ шүү дээ. Тавигдсан дарга нар нэг сонгуул болдог, бүгдээрээ л мэдэн шүү дээ. Нэг засгийн газар байгуулагддаг, нэг сайд томилогддог. Тэр сайдын таньдаг мэддэг улсууд нөгөө эмнэлэг дээр очдог, мэрэгжлийн биш болдог, нөгөө бага бүрдүүлээд суудаг, эсэргүүцдэг, баг бүрдэхгүй нөгөө хэдэн эмч сувилагч нар нь ажиллаж чаддаггүй. Тэр эмч сувилагч нарын цалин нэмэгдээд, эмнэлгийн үйл ажиллагаан сайжраад, иргэд илүү хандаад тэгээд тэр тоног төхөөрөмжийн сайжрал ирвэл Монголын эмнэлэг л босон шүү дээ. Тэгэхээр наа чи хөвчлөх барих тухай асуудал ерөөсөө байхгүй. Нөгөө л олон нийтийн болгох гээл олон нийт үйлчилж байгаа газартаа үйлчилдэг одоо тэр нэг зөвлөл гэж байдаг шүү дээ. Удирдах зөвлөл гэж байгуулад удирдах зөвлөлөөс тэр эмнэлгийнхаа одоо удирдлагыг томилдог, мэрэгжлийн улсуудаа томилдог. Тэгээд тэр эмнэлгээр орж ирж байгаа тэр одоо эмнэлгээ өргөдөх боломжтой. Наазах нь эмнэлэг бүхэн байртай байгаа. Байрын үнэлэл үзвэл айгуул 5 сая одоо 5 тэрбум төгрөгийн байр байж байгаа шүү дээ. 10 тэрбум төгрөгийн байр байж байгаа. Энэ байрныхаа 20% нь одоо хувьцаа гаргаад ч юм уу тийм ээ 20% нь зээл аваад эргүүлээд эмнэлгийнхаа тоног төхөөрөмжийг шинжилээ л да. Одоо шинэ эмнэлгүүд хувийнхан хөөрхийн нэг хэдэн төгрөг болоод арай гэж нэг эмнэлэг байгуулад орчин үеийн стандартад нийцсэн эмнэлэг гэж байгуулад явж штэ. Хувийнхан ямар боломж байна гэвэл тэр нөгөө мөнгөө эргүүлж хийгээд эмнэлэг болгож байгуулж байгаа. Яг түүнтэй адилхан боломжийг л тэр төрийн эмнэлгүүдэд олгол доо. Тэгээд тэрний 20%-аар тоног төхөөрөмжөө сайжруулад эмч нь сайн чанартай эмч аваад сайн одоо асрагч аваад сайн сувилагч аваад ингээл ирүүл хүмүүс монголчууд дотроо л үйлчлүүлдэг болно. Айгүй бол би нэг их хурлын гишүүн баг уулах гэж байгааг харсан шүү. Ядуу ард түмэн гол нь тасрах гэж байгаа ард түмэнд эмнэлгийн үлдээ игүүл тэр уулах гэж байгаа их хурлын гишүүн өөрөө тэр эмнэлэгт очиж үзүүлэхгүй л байгаад. Тэр эмнэлгийн чанарыг сайжруулахын тулд тэр их хурлын гишүүний таньдаг тэр хүнийг захирлыг тавьж тэрний өмчлөлд шилжүүлэх гээд байгаа юм биш ээ. Харин тэр улс төрөөс тэр юмнаас нь жоохон холдуулах л гээд байгаа. Тэдний шийддэг юмнаас нь холдуулаад өөрийн гэсэн удирдах зөвлөлттэй. Тэндээ үйлчлүүлдэг ордог хүмүүс нь удирдах зөвлөлтөд хяналтаа тавиад тэгээд өөрийн гэсэн тэр өмч хөрөнгөө бүртгээд тэгээд тэрнийхээ тодорхой хувьд нь одоо хувьцааж гаргадаг юм уу аль эсвэл заавал бүр тэр хувьцаагаа бойлоо тэр хөвчл бүр мартий зүгээр тэрэндээ зээл аваад эргүүлээ тэр зээлээрээ эмнэлгээ өөдөн таталтаа. Тэгээд дээрэс нь тэр төрийн өгдөг төсвийн тэр хэвээрээ байжиг аль ч оронд байдгийн тэр ядуу зүдүү улсуудаа ингэн амьдрал нь хүрэхгүй байгаа улсуудаа ингэн тэрний одоо эрүүл мэндийн даатгал нь хүрэхгүй байгаа улсуудаа ингэ даатгах нэгэд аль ч оронд тэр бодлого байгаа. Харин тэр даатгалын бодлого бол тэр зөв болгочих. Хувийн ч орж болдог, төрийн ч орж болдог. Төр нь хэнийгээ даах юм, ямар өвчнийг даах юм. Миний бодлоор бол их нэлхсыг шууд дааж явах хэрэгтэй. Тэр хавдар одоо янз бүрийн юмыг шууд дааж явах хэрэгтэй шүү гэдэг юм. Өндөр наснууд хүүхдүүдийн асуудлыг шууд дааж явах хэрэгтэй шүү гэдэг юм уу. Гэхдээ энийг л хурдан ялгаал өгөх хэрэгтэй шүү дээ. Энэ бодлого бол тодорхой болгол нөгөө талд нь эрхчлөөг өгнө л дээ. Дахиад энэнийг бусад асуудлаа шийдвэрлэхгүй юм чөдөр болгоод ингээл хэрэглээд байвал энэ Монгол өөрөө хохирно. За дараагийн асуулт. Та ноён уулыг ухуулахгүй гэж амлаж байсан. Одоо ашиглахаар боллоо. Таны амлалт бодол байсан юм уу? Төр гацууртын ордын 20% авах гэж байгааг юу гэж бодож байна гэж асуултыг Эрдэнэ буян гэдэг уншигчдаас ирүүлсэн байна. Зөв хараад очиод улсуудтай уулзаад ярьж ирсэн. Тэгэхэд нэг айлд одоо хүмүүс цуглаад нэг багийн улсууд цуглаад уулзж ирсэн. Би тэнд ерөөсөө л миний байр суурь хэвээрээ. Энэ олон нийтээс нь орон нутгийнхнаас нь асуух хэрэгтэй. Энэ уул ямар учиртай? Энэ уул одоо тэнд байдаг одоо тэр зүйл тэр нь одоо яаж хамгаалах ёстой энэ орон нутгийн улсууд шийднэ. Тэгээ орон нутгатаа нь асууж, орон нутгатаа нь ярьж энэ хүмүүсийн санаа бодлыг тусгаж шийдэх хэрэгтэй. Хэрвээ шийдэх шаардлагатай бол. Тэгээд энэ чинь л одоо манай өвөг дээдсийн хүний үгийн үеийн одоо булс бунхан байна гэл тэгж яриад байгаа шүү дээ. Ер нь тэрнийг ухахгүй гэл янз бүрийн юм ярьдаг. Олон нийтийн хүртэл болгоод тэр нь олон нийтийн хяналтанд ор тэр нь зөв явуул зөв явах нэг бол тэрнийг хөндөхгүй гэвэл хөндөхгүй тэр хэл хязгаарын тодорхой тогтоох л ёстой байхгүй юу? Тэгэхээр миний байр суурь бол олон нийттэйгээ ард иргэдтэйгээ яриа. Яг тэр орон нутагт байгаа одоо тэнд байгаа 7,000 хүн байна уу 17,000 хүнийг энэ улсууд зарим улсууд нь төлөөлж гин үгүй юу? Тэр улсууд ямар бодолтой байгаа юм?
Тэр улсуудаа хоёр талаас нь ярилдэ. Нямсрангуй гэдэг одоо их хурлын гишүүн байсан тэнд байнга амьдарч ирсний багш хүн жишээлбэл сэтгэгдлээ битсэн байна лээ. Энэ ийм учиртай. Энэ бол өөр асуудлаа гэд өөр өнцгөөс ярьж байгаа хүмүүс зөндөө байна тэнд. Тэр хүмүүс бүгдээрээ сууж байгаа л орон нутгийн удирдлага нь төвийн удирдлага нь очоод ярьж байгаад миний нэг их хурл руу нээлттэй сонсголтын хууль гэж оруулсан шүү дээ. Тэнд ёстой их хурлын нэг байнгын ороо очиж уралдаж байгаад асуудлыг сонсож байгаа шийдчих болно. Дахиад энэ нэг дэлхийн асуудал бол дахиад энэ нэг бусад асуудлаа шийдвэрлэхгүй юм чөдөр болгоод ингээл хэрэглээд байвал энэ Монгол өөрөө хохирно. Өөр хэн ч хохирохгүй. За энд бас нэг сонирхолтой асуулт олон дахин давтагдаад байна. Хар хорныг хөгжүүлэх таны саналыг их олон хүн мартаагүй юм шиг байна. Тэр бол одоо 2004 онд миний санджаагаар бол яригдж явсан санаа. Тэгээд энэ асуултуудыг төлөөлүүлээд итгэл гэж уншигчийн нэг асуултыг тань тавья. За та олон жилийн өмнө санаач хичээлсэн нийслэлийг орхины үндэд нүүлгэх саналаа мартсан уу? Энэ санаагаа орхисон уу? Би бол одоо үнийг дэмжижсэн юм аа гэсэн асуулт байна. Яг нийслэлийг орхины хөндөд нүүлгэж биш л юм л да. Ер нь хар хуруун босвол Монгол босно гэж би нэг одоо үг хэлж нийтлэл бичиж ирсэн. Миний тэр санаа бол тэр байна. Тэрнийг би хар хуруун одоо өнөөдрийн хар хорин сумын иргэдийг цуглуулад тэрнийг ярьж өгч ирсэн. Тэрнийг би уншиж ирсэн энэ. Тэгээд үнэхээр хар хорныг Монголын нэг шин төв болгоё. Монголын бүтээн байгуулалтын нэг шин төв болгоё гэсэн ийм бодол надад байсан. Тэгээ би 2004 онд ерөнхий сайд болоод тэгээ манай засгийн газар одоо яг хэлээ засгийн газар хар хорныг хөгжүүлэх үндэсний хөтөлбөр гэж боловсруулад. Тэгэхэд одоо Баабар миний зөвлөх байлаа. Тэр одоо асуудал хариуцсан. Тэгээд дээр нь бас хажууд нь бид нар маш том асуудлаар болсон санаж байна уу? Энэ нэг 400 гаруй ингээд нэг тартсан баахан зардалтай сумдыг цөөлөд дал болгоё. Энэ олон аймгийг цөөлөд бүс нутгаар нь ингээд оруулаад сайхан бүсчлээд хангаатай говьтай бүх юмтай нь оруулаад дээр үе тийм байсан юм. Тэр ер нь манай баг хаадуудын үед одоо гаргаж ирж байсан бас тогтолцоо. Тий Сэцэн хаан, засаг хаан тий. Тэгээд 5 аймагтай 70 сумтай болгоо засаг захиргааны нэг өөрчлөлттэй хийж хар урмыг хөгжүүлэх үндэсний хөтөлбөрөөр батлая. Тэгээд хар урам гэдэг бол нисхэн онгоцны их том буудалтай. Тэгээд энэ агаарын тээвэр ирээд ингээд Монголд л ирж буулгаал тэгэл ийш тийш аваад нисдэг. Ингээд дахиад хол нисгэхээр их бензин зарцуулна. Тэгээд Монголд Азийнхан ирж буугаал энд Европынхан ирж буугаал аваа явчихдаг. Тэгээд хар хорин лөө төмөр замтай. Хар хорин чинь их сонин их одоо Монголын их гүрний үед ч Монголын төв цэг байсан. Одоо яг үзэхээр бас Монголын төв цэг тэр дээр ойролцоонд байдаг байхгүй. Манайхан чи ингээд тал талаас ингээд агшицсан юм лээ. Тэгээд тэр хар хоринд одоо тэр цаанаас ирж байгаа Баруун зүүн аймаг, Хангаа, Говийн бүх аймагуудын ачаа ингээл хүрээд ирдэг. Тэнд нь төмөр зам орцсон. Тэгэл тэнд ингээл салбарлуулаад тэр аж ахуйн нэгжүүд нь газрыг нөхчээ. Газраа өгөөл жаахан төмөр зам тавиал том одоо ийм агуулгууд барьчих. Зарим улсуудын нэг Лас Вегас энэ төргээл Америкт хөгжсөн хот үйл дээ. Тэрнийг одоо их өөрөөр тайлбарладаг. Яг тайлбарлаж байгаа улсууд бол тэнд Лос Анжелес юм уу Сан Францискод газар насар үнэтэй, асар өндөр түрээстэй. Тэнд зүгээр л том агуулгаараа л төмөр зам тавьчихсан. Тэгэл энэ хөгжсөн гэж ярьдаг байхгүй. Түүнээс нэг казино байгуулаач хөгжсөн юм биш. Тэгэхээр тиймэрхүү яг тийм бүтцийг л хараад бий болгоё гэж. Тэр хөтөлбөр оруулсныг баталж өгөөгүй тэр үеийн их хурл. 2005 оны их хурл шүү дээ. Тэр нөгөө засаг захиргааны засаг байхгүй юу? Дахиад би 9 жилийн дараа энэ тухай яриа сууж шүү дээ. Тэр үед их хурл руу ороод тэр ургийг аваад хайцсан байхгүй бүрэлдэж гарч. Их хурлын дарж юм төрсөн бол өнөөдөр энэ Монголын Улаанбаатар, Утаа энэ маш олон асуудал шийдэг. Тэр хар хорин гэдэг өөрөө юм хөгжлийн асуудал байсан. Тэнд одоо тэр үеийн их хурлын дарга ерөнхийлөгч янз бүрийн хүмүүстэй очиж бид нар бүр соёмбын хөшөө гэж хүртэл хамт босгож ийлээ. Энэ бол Монголын төв байна гэж. За хар хорины засаг дарга болохгүй таныг явжсэн гэдэг нэг сая сүлд нэг телевизийн нэвтрүүлгийн дурддагдаад явсан шүү. Тэр ер нь тэр засаг дарга болох засаг даргаыг яагаад одоо тийм муу албан тушаал гэж бодоод байгаа юм. Үнэхээр хар хорийг тийм хөгжлийн төв болгоё. Тэнд нь хариуцаад зүтгэе гэсэн ийм бодол надад орж ирж илээс. Дараа нь тэгээд тэр чинь сонгуулиудад ерөнхий сайд болоод тэр хамтарсан засгийн газрын анхны ерөнхий сайд болж би гарч ирж байлаа шүү дээ. Тэгээд тэр бодлоо хэрэгжүүлэхийн тулд үндэсний хөтөлбөр боловсруулад тэгээд их хурл руу оруулж ирсэн. Бүр ажлын хэсэг байгуулна. Одоо энэ их сайхан том хөтөлбөр хариуцсан явж байгаа гэдэг шиг яг ийм маягаар ажлын хэсэг байгуулад энэ том хөтөлбөр энэ ажлыг хариуцуулаад тусад нь бүр шадар сайдын төвшөнд ийм албан тушаал бий болгоод явъя гэсэн ийм саналтаагаар орж ирсэн. Тэгээд ороод унгасан.
Тэр засаг захиргааны нэгжийн өөрчлөлт унсан. Одоо би ингээд унсан тэр юм яриад суух уу те. 9 жилийн өмнөх юм. За түрүүний энэс сургаад бас нэг асуулт. Таныг тавантолгойд өөрийн ашиг сонирхолтой, өөрийн хувьцаатай гэж бас тодорхой зохион байгуулалтаагаар өнөөдрийн тавантолгойг л явуулахгүй тулд л хийж байгаа шүү дээ. Надад бол тавантолгойд хөрж нүүрсний ч сонирхол байхгүй. Би тийм ах дүүгээ юм уу аваач тавиад ойр дотны хүмүүсээ аваач тавиад тийм нүүрс сухуулаад юм уу газар өгүүлээд хашаа өрүүлээд юм хийдэг хүн биш. Өөрсдийгөө тэгж бодоод байх юм. Яг үүндээ бол тавантолгойн асуудлыг одоо нэг хувилдааны аргаар шийдэх гэж байгаа юмыг гаднаас нь би намын дарга гэж байхад бид нар зогсоож ирсэн. Наадхаа тийм эрдний хөв гэж бий болго хэдэн улс төрчид нийлүүлээд шийдэх гэж байгаа энэ оролдлогоо тасал. Тэр үеийн харин 2008 оны дараа баяр ерөнхий сайд болоод тавантолгойн асуудлыг нэг жижиг хэсгийн тэр лиценз эзэмшиж байгаа хэсгийг 4% чөлөө тэрний энэ одоо компанид нөгийгээд тэд нар харин зөөсөөр байгаад өнөөдөр нэг нүүрс зөөдөг бас нэг дэд бүтцийн зүрийн бий болголоо шүү дээ тийм хувийн компаниуд хувийн одоо тэр аж ахуй нэгжүүд тэнд ганц ч аж ахуй нэгж биш тэнд нэг хэдэн аж ахуй нэгж байдаг юм шиг байна. Тэнд ямар ч миний сонирхол байхгүй. Тэгэд таслаад тэрний тас зогсон байхгүй юу? Тэгээд нөгөө талд нь одоо төрийн ингэж үлдээгээд нэг юм аж ахуй нэгж байгуулах гэх тэр нь өрөнд ороод ингээл тэгээд нөгөө нэг олон улсын тендер зарлах гээд ингээл явсан. Чи оюу толгой гэл байна. Би сайн санаж нь 2003 оны 12 дугаар сард нөгөө нэг өр төлөлөө гэдэг баахан шоу хийсэн шүү дээ. Тэр үед оюу толгойн ашиглалтын лицензийг л өгсөн байхгүй юу? 50 сая доллар зээлж авлаа гэд Фридланд гэдэг хүнээс. Тэгэл оюу толгой хүнийх л болцсон байхгүй. Тэр үед ашиглалтын лицензийг өгөөгүй болвол өнөөдөр одоо энэ 10-20 жил уйлдж байгаа улсуудын энэ яриад байгаа юмыг шал өөрөөр шийдүүлж болно. Тэр үед уг нь эрдэнэт үйлдвэрийг өнөөдөр одоо 51% байгаа. Өнөөдөр эрдэнэт үйлдвэр Монголын энэ үйлдвэр 100% болчих боломжтой байсан. Тэр үед гэрээ хийгээл тэр нөхцөл байхгүй. Өрийн зогсоодсон. 51% дээр нь зогсоодсон байхгүй юу? Яг тэр газрынхаа төлбөр, усны төлбөр тэр одоо ашигт малтанд ашигласныхаа төлбөрөөр бол тэр үед чинь 70 хэдэн хувь болцсон байсан шүү дээ Монголын хувь. Тим хэмжээнд өсгөх боломжтой байсан. Тэрнээс хоошоогоо өсгөд 100% Монголынх болчих байсан. Одоо ингээд 10 жилийн өмнө шийдэгдээгүй юмыг 10 жилийн өмнө хийгдээгүй том бүтээн байгуулалт 9 жилийн өмнө хийгдээгүй юмыг өнөөдөр яриад сууна гэдэг бол үнэхээр байж боломгүй санагдчих. Энэ дараагийн нэг багц асуулт бол хууль шүүхийн байгууллагуудтай холбоотой асуултууд байна. Тэгээд шүүгчдийг өндөр цалинтай болгосон гэж шүүмжлэл маш байна гэж байна. За ер нь бол нэлээд хүмүүс энийг бүр улааран эсэргүүцэж байгаа шүү дээ. Ер нь та өөрөө харж л байгаа. Тэгэхэд яагаад ийм эсэргүүцтэй тулгарч байгаа юм бэ? Магадгүй энэ бол бас тийм зөв шийдвэр биш байсан болов уу? Шударгасыг хэрэгжүүлээ. Төрийн шударга бай, хууль шүүхийн байгууллага сайн ажилтдаг болыг л бид ярьж байгаа. Яг төгс болно гэж хязгаарч байхгүй. Хүнл байгаа юм, төрөл байгаа юм, муу сайн улсууд очихл ийм нөхцөл байгаа л бол хүнл байх бол тэр хүний өөрийнх нь одоо үйл ажиллагаа үйлдэл оролцох юм байдаг. Тэрнийг л хуулиар өөрчлөе. Нөгөө нэг юм бол шүүгч нь одоо өөрийн баталгаатай яг хуулиар бариад асуудал шийдчих юм боломжтой. Эдийн засгийн баталгааг нь төрөөс улсаас хангаж өгнө гэд бүх газар бүх хуулийн дээр байдаг шүү дээ. Тэгээд чи боддоо шүүгч өнөөдөр хүний одоо аяг руу өнгийгээд хүний айлын тоогоор өнгийгээд явж байгаа шүүгч жишээлбэл асуудлыг шударга шийдэж чадахгүй хуулийн дагуу. Хүнээс одоо утасны нэгж гуугаад явж байгаа шүүгч шударга шийдэж чадахгүй. Өмсч яваа хувцснаасаа санаан зовоод хуралд орохдоо ямар хувцастай орох үгээ бодоод явж байгаа шүүгч шударга шийдэж чадахгүй. Тэгэхээр энэ шүүгч нарын цалингаа арай жоох өндөр тавиад өгье. Тэгээ шүүгч нарын цалин өндөр тавина. Шүүгч нарт их бага цалин өгсөн тухай асуудал биш. Шүүгч нарт өгч байгаа тэр цалин нэмэгдэх юм бол нийгмийн хариуцлага л ирдэг. Чи яагаад асуудал буруу шийдээд байна? Чиний цалин өнөөдөр ийм байна. Ямар учраас энэ хахуулд орооцолж байна? Одоо зарим нь их цалин өгөхөөр их хахуулных нь их цалин өглөөгээд хахуул зогсож байгаа юу гэд ингээд одоо өөдөөс асууж иж магадгүй л дээ. Гэхдээ энэ алхмыг хийх хэрэгтэй. Энэ алхмыг хийхээр нийгмээс одоо тэр асууж байгаа тэр шүүмжлээ сууж байгаа хүн бол шүүгчд өөрт нь нийгмийн хариуцлага өөрүүлж байгаа. Ийм асуулт гарч байгаагаараа шүүгчийг хариуцлагатай болгож байгаа байхгүй юу?
Тэгээд энэ ажлыг шүүгч нараас эхэлье л гэсэн. За шүүхэд буцаад байрлаа нөхөө цэцэн сүүлийн шийдвэрээс олж нэг юм ойлгомжгүй асуудал үүслээ. Та энэ шинтгэлийг эхлүүлсэн хүний хувьд хугацааны хувьд цэц энэ оны 7 сарын 1 гэж тавьсан байна лээ. Би энэ хугацаагаа хойш нь тавьж өгөөч л гэж. Би нэг ойролцоогоор 21 оны 7 сарын 1 гэвэл яасан бэ гэж бодож байгаа. Тэгээд хойш нь татчих. Одоо 15 оны 7 сарын 1 гэж тавьсан. 21 оны 7 сарын 1 гэж байлгаж болно шүү дээ. Одоогийн явж байгаа энэ системээр нэг явуулаад үзье. Одоо буцаах гэхээр дахиад нөгөө газар бүхэн шүүх байгуулна гэвэл дахиад 100-аад шүүгч томилно, дахиад цалин мөнгө, дахиад ажлын байр, дахиад баахан зардал байгаа. Яг үгүй эцсийн шийдвэр гарчиж хэрэгжүүлэх тэр хугацаагаа та нар хоош нь тавьсан байна. Эннийгээ дахиад жоохон хоош нь татчих. Айгүй бол дараачийн ерөнхийлөгчийн сонгуул болоод нэг хүн гарч ирдэг, ажил төрөлтэйгөө танилцж идэг. Тэгээд тэр юмын юу яаж гал 21 онд ардын хувьсгалын 100 жилийн он үеэр л тэгэл 100 жилийн ажил дотроо оруулалт үгнээл буруу зөвөө ярилцсан үз. Ер нь бол тэр тойргийн шүүх гэхээр тэр байршилтайгаа андуураад байгаа. Засаг захирааны нэгжтэй. Сум бүхэнд шүүх байдгүй шүү дээ. Сум дундын шүүх гэж байгаа. Тэгэхээр заавал дүүр бүхэн дээр шүүх байх гэсэн ойлголт байхгүй юу? Тэр байршил хүмүүс нь хаана их төвлөрж ийн хүнийгээ дагаж асуудлаа шийддэг байхгүй юу? Хүний төвлөрлийг дагаад энэ гэмт хэрэг янз бүрийн зөрчилчин гараад байна шүү дээ. Тэрнийгээ дагаж асуудлаа шийддэг юм аа. Түүнээс биш ингээд зурцсан зураг дагаж одоо хил дагаж цэс дагаж асуудал шийддэг. Цэс дагаж амьдрал явахгүй шүү дээ. Энэ улсууд чинь хаасайгүй шүлжиж явж байна. Энийг үндсэн хуулийг одоо тэр зөв талаас нь тайлбарлах. Тэгээд нэг цэцгийн юм шийдвэр гарцсан учраас би зүгээр хугацаан дээр нь ярилцъя гэсэн. Иймэрхүү том асуудлууд дээр ер нь Монголын төр яагаад нэгдмэл байр суурьтай байж болдгүй юм бэ? Энэ их хурлаасаа гаргасан баримт бичгүүд дээр буцаагаад ингээд тээг тавиад ахмаа гэдэг. Энэ бодвол цэцэд хандсан асуулт юм шиг байна л да. Яг Монголд нэг л хүн амьдардаг байсан бол нэгдмэл байр суурьтай л байх. Тэр нөхөр тэр прокурорт одоо нөлөө орсон бол тэр нөлөөллөө хэлээ тэр нөлөөлсөн одоо албан тушаалтан хариуцлага хүлээх ёстой. Тэр прокурор өөрөө ихтгэл үнэмшлэрээ тэгж өөрчилж байгаа бол тэр хүн хариуцлага хүлээх ёстой. За дараагийн асуулт энэ баялаг үйлдвэрлэгч бизнесмэдэд дарамтлагдаг, за хойрч цагддаг гэл шүүмжлэл сүүлийн үед бол маш их байгаа. Хэл мэдээлэлээр ч одоо ер нь гараад байгаа. Тэгээд энэ дээр South Gold Sense гэж сая нэг компани штэ татвар өрөнд ороод нөгөө 3 гадны иргэн хоригддаг. Энэтэй холбогдлолтой ерөөсөө дараалаад ингээд хоригч асуулт байгаа юм. Тэгэд энэ дээр төвлөрөөд нэг хэд хэдэн асуулт тавья. Яагаад гадны танаас уучлал хүссэн байгаа энэ хүмүүс? Татварын хэрэгээр ял авсан гадны 3 иргэн одоо хамгийн сүүлийн юм дээ штэ. Тэгээд ихний хүн бол та уучлахгүй үздээ, уучлах ёсгүй шүү. Одоо Монголын хууль бол гадна дотны хинч вэ? Иргэдэд дижил тэгш үйлчлэх ёстой гэсэн асуулт тавьсан байна. Тэгэхээр хууль шүүхийн байгууллага юм байна, ийм дутагдaltaй байна, цагдж байна, хорж байна, янз бүрийн асуудал байгаа. Энэ дутагдлаа засахын төлөө бид явах ёстой. Ер нь одоо энэ байж байгаа боломж, энэ одоо ард түмний итгэл үнэхээр одоо биднийг ажил хийгээсэй гэж хүсэж байгаа энэ ажлыг хийхийн төлөө бүхэл хүч боломжууд айчилж одоо бид ажиллах ёстой гэж ингэж бодож байгаа. Одоо энэ эрүүгийн хуулиар орж байгаа тэр хуулийн өөрчлөлт энэ бол үнэхээр одоо том өөрчлөлт болно. Эрүүгийн байцаа шийдэх хууль үнэхээр том өөрчлөлт болно. Яг үүндээ бол манай эрүүгийн хууль, энэ хууль шүүхийн байгууллагын үйл ажиллагаа чинь яг л хуучныхаа өмнө явж исэн тэр системийн үргэлжил жаахан засвар хийгдэл явж исэн шүү дээ. Одоо энэ нэг суурьээр нь өөрчлөх хэрэгтэй болсон. Эрүүгийн хуулийн өгүүлбэр бүрийн дараа хүний эрх гэж байж байгаа. Тэр хуулинд бид нар сарны тухай яриаггүй байхгүй юу? Одоо энэ яавал яах вэ гэж өөр хийсвэр юмны тухай яриаггүй. Тэр нараа сараагийн тухай ярьж байгаа. Бодит хүний тухай ярьж байгаа. Тийм учраас өгүүлбэрүүрийн дараа заалтуурийн талаа хүний эрхийн асуудал байгаа. Тэгж оруулна. Энэ яригдж байгаа шүүмжлэлийг багасгахын төлөө явна, засахын төлөө явна. Мэдээж төгс төгөлдөр юм болохгүй байх. Гэхдээ бид нар энэ суурийг тавьж өгөх хэрэгтэй. Аль нэг албан тушаалтад яваад өгөхөд одоо сайн юм нь явдаг биш. Харин сайн юм нь хуулиндаа ороод, тогтолцоондоо ороод тэр нь төрийн соёл болоод үлдсэн байх хэрэгтэй байхгүй юу? Энэний төлөө явах хэрэгтэй. Тэр сая өмнгийн говийн элсгээд тэр одоо компани улсуудтай холбоотой асуудлууд гараад байгаа. Ер нь одоогийн орж байгаа хуулиндаа бид нар бусад энэ одоо улс оронд байдаг одоо Монголын 25 жилийн за тэр бусад улс орныг мартын ерөөс. Монголын өнгөрсөн 25 жилд гарсан хүндрэлтэй шийдэхэд хэцүү байсан бүхэл асуудлаа бодоод тэрнээсээ сургамж аваад яаж сайжруулах вэ гэж л оруулах хэрэгтэй шүү дээ. Аж ахуй нэгж эрхлээд одоо
ажил хийгээд тэгээ татврын тодорхой юм одоо зөрчилд хүмүүс орлоо гэж бодъё л татвараа төлөөгөөч байдаг юм ямар нэгэн шалтгаанаар. Тэгэхэд заавал одоо тэр шоронд бариад хийдэг биш. Тэр гадна дотн ерөөсөө хамаагүй. Суугаад тэр одоо татврын газар нь нөгөө төлөх ёстой улсууд нь суугаал тэгээ шүүхийн хажууд ирээл шүүхэн тэр шийдвэрийг баталгаажуулж өгдөг. Гэхдээ танах 3 тэрбум төгрөгийн татвар төлөөгүй юм байна. Одоо төлөх гэхээр танах төлж чадахгүй юм байна. Энэ 3 тэрбум төгрөгөө 2 жилд ингээд ийм одоо хугацаагаар төлөөрөө. Таныг бид шоронд барьж хийхгүй. Та тэр аж ахуй нэгжээ өргөжүүлээд ажиллаад энэ мөнгөө төлөх татвар дээрээ нэмээд төлөөгүйгээ төл гэд ингээл явуулдаг. Үнэхээр төлөхгүй зүхтаад байгаа бол дараачийн арга хэмжээ хариуцлах нь авагдах ёстой байхгүй юу? Одоо тэр 30 тэрбум гинүү, одоо 40 тэрбум гинүү тэр бүхнийг ингэж гаргаж шийддэг юм руу орох хэрэгтэй. Зөвхөн тэр өмнгийн говийн элсч биш өнөөдөр 780 одоо сая их хурл нэг юу гаргуулж авсан байлээ шүү дээ судалгаа. Яг аж ахуй нэгжид асуудлаар татвараар юм уу янз бүрийн асуудлаар аж ахуй нэгжүүдийн хүрээнд хэдэн аж ахуй нэгж хууль шүүхийн байгууллага дээр асуудалтай байна вэ гэдэг ингэсэн 780 гаруй. Та нар хэдхэн гэж бодож иж магадгүй. Гэтэл тэрний 60-70% нь энэ одоо хоёрхан том тойрог, хоёрхан том одоо шүүхийн тойргийн энэ төвшөнд л асуудалтай байна гэж байгаа шүү дээ. Тэгэхээр ийм байгаа нөхцөлд бид нар хууль дүрм одоогийн шийддэг аргаал өөрчлөх хэрэгтэй. Иймэрхүү байдлаар шийдэх хэрэгтэй. Аж ахуй нэгж татвараа төлөөгүй байгаа болвол тэр аж ахуй нэгж нь хариуцлагаа хүлээдэг. Түүнээс биш тэнд одоо нэг хувь хүн тэнд ажиллаж байгаа хүн одоо танаа агентлаг татвараа төлөөгүй байгаа бол тэр агентлаг дотор байгаа хүнийг барьж шоронд хийдэг биш. Агентлаг дээр төлбөрийн тавиал хугацааг нь тогтоогоол энэ 2 сая төгрөгийнхаа татварыг 4 сарын дотор нэмж ингэж төлөөрөө гэл тогтоол гаргадаг. Дараа нь төлж чадахгүй тэрнээсээ зүхтаад байвал дараачийн шатны арга хэмжээ нь авагддаг байх шүү дээ. Энэ бол өөрөө бүр цоо шин хандлага юм шүү. Одоо бол бид нар чинь татвар дээр хэрэг үүсгээд шүүхтэр очих юм бол тэгэл ямар нэгэн байдлаар одоо яал гэдэг юм уу гин буруутай гэсэн юу авч иж сална шүү дээ. Цоо шин нийгэм рүү, цоо шин харилцаа руу орж байгаа цоо шин хандлага энийг бид нар хэрэгжүүлэх хэрэгтэй байхгүй. Зүгээр л амьдрал гарч ирж байгаа хандлага шүү дээ. Хүн шоронд хийлээгээд мөнгө төлөгддөггүй. Харин ч манай хүнийг бариа хийцээ. Одоо зарим нь бүр тэгж шүү дээ. Оо энэ хорих ялтай юм байна. Би хоригдчихъя. За тэр 5 жилийн чинь аваад оръё, 10 жилийн чинь аваад оръё. Тэр 100 сая доллараар төлөхөө болъё. Тэр одоо 50 тэрбум төгрөгийг төлөхөө болъё гэд тэгэд орхичж байгаа шүү дээ. Яг үнэндээ бол энэ телевизаараа сууж байгаа улсуудад тэр улсад учруулсан хохирол гэж байдаг бол тэр хохирлол буцааж төлөх тухай асуудал байхгүй юу? Тэр хохирлын л төлөвлөж. Тэр хохирлын харин төлөвлөх нөхцлөөр нь магадгүй төр нь хангаад өг. Тэр гадаадын одоо янз бүрийн иргэдийн тухай асуудал байгаа. Ер нь аль ч орн нэг тийм шаардлага тавьдаг. Манад ирээд хөрөнгө оруулалтсан ажиллаж байгаа бол манай улсад орж ирээд тодорхой хугацаагаар амьдарч байгаа бол манай улсын хуулийг л даг. Хэрвээ та манай улсын хуулийг зөрчих юм бол манай улсын хуулиар амьдарч чадахгүй бол яв. Тэгэл гаргадаг шүү дээ. Манайхан хүртэл хард тамхи мамх зөөлөөгээд бүр баг цаазын ялтай хүний гуйсаар байгаад буцаагаад аваад ирж болж байгаа үстэй тийм ээ. Эрх зүйн тусалцаа үзүүлэх гэрээгээд улс хооронд байдгийг. Тэгээд зарим орондын татвар одоо энэ гайл тэгээд дээрэс нь навилгал давтах юм бол гадаадын улс оронд ийм одоо үйл ажиллагаанд оролцвол иргэнэ ингэж шийтгэх нэгэд хуультай улс орон дэлхийгээр нэг байна. Тэр зөрчлийн тэр хууль зөрчсөн юмыг л хойноос нь тухайн байгууллага руу мэдгчдэг байхгүй. Танаа энэ хүн чинь ийм хууль манад зөрчлөө. Ингээд тэр өөрийнхөө тэр хуулийнхаа дагуу арга хэмжээгээ аваарай гэдэг. Тэгэл нэг хүн суулгаал орж ирсэн хүнийг юм 2 жил хорж яан гарахгүй байна. Тэнд их эцэг нь муу байна гэдэг нэг баахан яригдэл хэвлэлээр бичгтээд идэв шүү дээ. Миний байр суурь бол маш тодорхой. Зүгээр барьцаа аваад тодорхой хэмжээний барьцаа аваад гаргаад явуулдаг шүү дээ. Тэгээд бүр одоо тэр хүн ирэхгүй гэж бодож байгаа бол тэр барьцааг нь ахиухан шиг л аваад гаргал та. Тэр хүн ирэхгүй бол тэр барьцаа нь улсын орлого болно шүү дээ. Тэр хүн хүрээд ирэх юм бол тэр барьцааг нь эргүүлж өгөөл тэр хүн дээрээ мөрдөн шалгалтаа өргүүлжлүүлээл хийдэг. Тэр тодорхой одоо тэр гадны саяын тэр өмнгийн говийн хэлсгээ тэрний 3 хүн шиг итгэдлээ гэж байна. Тэн дээр зүгээр л харж байхад тэр байж болохгүй зүйл мэт надад харагдаад байна. Тэр татвар нэг үе одоо хэдэн 100 сая 200 гаруй тэрбум. Тэгснээ эргээл 80 болдог. Тэгснээ эргээл одоо 30 хэдч гэлээ юм болдог.
жирийн хүн бодож байгаа. Татвар гэдэг чинь маш тодорхой томьёотой шүү дээ. Танах одоо ийм хэмжээний бараа зарсан юм байна. Ийм хэмжээний үйлчлэгээ үзүүлсэн юм байна. Ийм орлого олсон юм байна. Эндээс зарлагыг хаслаа. Ийм ашиг гарч байна. За энд чинь 10% нөөт ноогдох юм байна. 10% аж ахуй нэгжийн татвар ноогдох юм байна гэж тооцоол томьёогоороо тооцоол тоон гараад ирнэ. Хэдэн зуун саяараа өсөрч явдаг тийм одоо татварын тооцоо гэж юу вэ? Тэгвэл тэр татварын байцаагч хэдэн зуун сая дотор өсрөгж одоо юм шийддэг нөгөө хувь хүний үзмжээр асуудал шийддэг ийм хууль байгуул бид нар хуулиа маш хурдан өөрчлөх хэрэгтэй. Ингэж өөрсдийнхөө аж ахуй нэгжийг гадаадын одоо хүмүүсийг зовоож тэгээ Монголоос нэг хүнээс болоод дэлхийн нийтээр одоо нэг зовлон байна шүү дээ. Монголч нь ингээд энэ мэдээллийн одоо 90-100 өмнө нь 100 жилийн өмнө тэр Иерусалимд ямар дэлбэрэлт болоод юу болж байна лавл миний одоо хөгшин аав энэ төр мэддэггүй л байсан баг. Одоо бол дэлхийгээр нэг мэддэг болчихлоо шүү дээ. Хэн ямар хууль зорчин дэлхийгээр нэг ярьдаг. Тэр наазах нь тэр улсыг сонирхож байгаа улсуудын хүрээнд ярьдаг болсон байхгүй. Ийм орчинд бид амьдарч байгаа. Тийм учраас ийм орчинд нийцүүлсэн улс үндэстэн бүхэн хуулиа одоо энэ орчинд нийцүүлж байгаа. Монголч гэсэн нийцүүлэл явах хэрэгтэй. Тэгээд нэг прокурор өмнө нь одоо торгох ял өгөх байгаа. Биэр энэ асуултууд яг хүмүүс тэгээд яриад байгаа. Өмнө торгох ял төлөвлөсөн орж ирсэн. Хэдхэн цагийн дотор ялаа өөрчилждэг, хорих ял болгоо өөрчилждэг. Тэр нөхөр тэр прокурорт одоо нөлөө орсон бол тэр нөлөөллөө хэлээ тэр нөлөөлсөн одоо албан тушаалтан хариуцлага хүлээх ёстой. Тэр прокурор өөрөө ихтгэл үнэмшлэрээ тэгж өөрчилж байгаа бол тэр хүн хариуцлага хүлээх ёстой. Ийм л юм шүү дээ. Монгол ингэж хариуцлага хүлээлгэж чадж байгаа тэр гадны хүн дээр бишээ тэр дотоод Монгол улсын иргэн дээр ч ийм асуудал гарч байгаа бол энэ асуудлыг шийдээл явах хэрэгтэй. Тэгээд ийм юм гардаггүй ийм нөхцөлийг шинэ хуулиараа бий болгож өгөх хэрэгтэй. Өнөөдрийн байгаа хуулиар ч гэсэн тийм улсуудтай хариуцлага тооцох бүрэн боломжтой. Хэрвээ энэ асуудал дээр чи яаж хандах гэж ийнэг бол Монголын нэрийг л бодож хандна. Монголын нэр надад хайран байна. Яг үнэндээ өнөөдөр Монгол төгрөгөө бид нар хэвлээд тараагаад ая та нарт. Ханшин унаал бүр цаас болоод сонигийн цаас шиг л болно шүү дээ. Тамхиродог цаас шиг болно. Ингээд Монгол одоо тим хэлбэрлүү бид нар оруулмааргүй. Ингэхгүй тул бидэнд гадаадын хөрөнгө оруулалт хэрэгтэй байна. Зээл тусламж гэхэр нөгөө өрчин яваад байна. Гадаадын хөрөнгө оруулалт гэдэг юм чинь тэр хүн хариуцлага хүлээгээд өөртөө орж ирж байгаа шүү дээ. Тэгэд хамгийн гол юм гадаадын хөрөнгө оруулалт яагаад чухал вэ? Их баг нь хамаагүй Монголд орж ирээд ахиухан мөнгө л зарцуулдаг. Зарим нь одоо зардал их гаргаад байна гэж байгаа. Монголын нутаг дээр зардал нь бүр л их гараг. Тэр Монголын нутаг дээр зардал их гарвал бид нар энэ цахилгаанд авч яана, усандаа авч яана, аж ахуй нэгжтэй авч яана, тэр шатхуундаа авч яана. Монгол хүн л тэр хэдэн төгрөгийн ахиухан шиг л авгүй л дээ. Тэгэл байвал энэ Монголын эдийн засгч нэмэгдээд байна үстэй. Би нэг стакан устай байснаа одоо дахиад 2 стакан устай, 3 стакан устай болоод ингэх юм бол ингээл эн чинь Монголын энэ хэмжээгээр л одоо Монголын өмч хөрөнгө нэмэгдэнэ үстэй. Тэгээ эндээ байгаа усаа улам багасгаал нэг бол ихсгээд ингээд тараах гэхээр ханш нь унаад эннийхээ хэмжээнд үйлдвэрлэл явуулж чадахгүй болохоор ингээд Монголын чин хөгжил зогсоод байгаа юм л да. Тэгэхээр асуудалд бид нар үнэхээр Монголоо бодож л хандах хэрэгтэй. Иргэний хөдөлгөөний мөнхөөрийг өршөх боломж байгаа юу гэсэн асуулт нэлээд олон давтагдсан хувь шүүхийн асуултууд дотор. Тэгэд энэ иргэн бат хишгээс ирүүлсэн байна л да. Бямсуран гэж сая иргэнийг та уучлалзуулсан. Энд маш их талархаж байна. Энэ Монголынхаа газар шорооны төлөө явсан мөнхөөрийг өршөөж өгөөч гэсэн юм. Одоо хүний төлөө нэг нөхрийнхөө төлөө хүмүүс ингэж явж гин гэдэг бол сайн зүйл. Одоо мөнхөөрийн төлөө санаа зовоод ингэж явж байгаа тэр хүмүүсээс ч магадгүй дутуугүй би санаа зовж байж магадгүй. Яг зан авирын хувьд бол ерөн бол ойролцооч улс байж магадгүй. Тэгэхээр зүгээр би энэ дээр маш товчхон байгаа байдлыг л хэлчихье. Анх нэг мөнхөөр одоо тэр улсууд чинь гадны нэг аж ахуй нэгж ийн хашаа руу буудаал нэг одоо Сэлэнг аймагт нэг юм болоод ойроо зүхтаж орсон гэсэн нэг асуудал гарсан. Монголын хууль зөрчсөн. Тэгээд тэр зөрчил нь яригдаад Монголын хууль зөрчсөн. Тэгээд тэр чинь бас л том ялтаа байгаал ял авах барих байгаал тэгэл шүүх шийдвэр гаргаад тэр хэрэг нь хэрэгсэхгүй болж исэн шүү дээ. Бүр сануулаад хэрэгсэхгүй болоо тэр баахан өр төлбөрч гарч исэн байх. Тэгээд тэр нь одоо хэрэгсэхгүй болдогч билүү тийм ээ. Монгол улсын шүүх шийдвэр гаргахдаа Монгол улсын нэрийн өмнөөс гэж гаргадаг. Яг үндэ бол тэр шүүгч өөрөө шийдвэр гаргаж байгаа Монгол улсын нэрийн өмнөөс шийдэж байгаа шүү дээ. Монголын ард түмний нэрийн өмнөөс хууль барьж шийдэж гэн л гэж бод.
Тэгэхээр бас Монгол улсын шүүхийн шийдвэр гэдэг бол ямар нэгэн хэмжээгээр Монгол улстай Монголын ард түмтэй нийтлэг эрх ашигтай холбогдсон. Тэгээ би дараа нь уулзаад хэлж ирсэн. За ингээд шүүхийн шийдвэрт бид бол мэдээж нөлөөлөх боломжгүй. Тэгээд хэлж ирсэн. За ингээд шүүх ингээд шийдэжээ. Чи ингээд одоо чамайг уучлаад өршөөгөөд хэрэг та нарын өөртөө нь уулзсан маа та бүр. Надтай зүгээр тэр ажил хэрэг дараа нь дахиад бас нэг шаардлага тавиал гол мөрөн ус одоо тэгэл янз бүрийн юм яриад орж ирж байгаа шүү дээ. Айл ардчилсан холбооны гишүүн энэ төргээл мөн хоёр эднийг би сайн мэднэ. Зүгээр л манай дээр үеийн одоо барьцаануудын л нэг байхгүй дээ. Тэгээ тийм харилцаатай. Тэгээ орж ирээд уулзахад би тийм үг хэлж ирсэн мөн хоёраа. Иргэний хөдөлгөөн гэдэг одоо бид мэдэндээ нийгмээ өөрчилж явахдаа бид нар чулуу шидэж үзээгүй шүү дээ. Социалист нийгмийг өнөөдөр тэгэхэд одоо ийм маягаар болохгүй. Яг хэний ч өмч вэ, хаанч вэ? Буу шийдэмдээ тулж ирөөсө болохгүй. Иргэний хөдөлгөөн гэдэг бол иргэний нийгэм гэдэг бол иргэнлэг аргаар л асуудлаа шийдэх хэрэгтэй. Хэдүүлээ ярилцж суугаал, хэлцээл, хэл амаараал асуудлаа шийдэх. Үйл дүрмээ зөрчихгүйгээр байх хэрэгтэй гэж. Тэгээд сая бас л тэр буу шийдэм, тэр одоо гарнат, марнат, тесрэгт элбэрэх бодисгээл одоо манай нийслэл юм уу манай нэг газар иймэрхүү юм гарах юм бол Монголын нэр хүнд юу болох вэ? Өнөөдрийн байж байгаа байдал бүрэл муу байна гэдэг энэ. Тэгэхэд бүр юу болох вэ? Ямар улстай ижлэхэн болж хувирах уу тийм ээ. Тэгэд үнэхээр санаа зовж ирсэн. Одоо яагаад ингэчдэг юм бол одоо яагаад ийм үйлдэл гаргаж байна даа гэдэг. Одоо тэгээд ийм үйлдэл гаргасан, ингээд ийм үйлдэл гаргасан гэж мундаг тайлбарууд хэлэхэл байх л да. Гэхдээ бид хуультай дүрмтэй болсон шүү дээ. Тэгээ 21 жилийн ял үлээ тэр чинь бүр зандалчлах гэдгээр яг тэргээр нь зүүлчлээд өгөхөд 21 жилийн ял авлаа гэдгийг сонсогч ирсэн. Сүүлийн хэрэгтэй. Тий, сүүлийн хэрэгтэй. Тэгээ тэр нь давуу заалдад явсараа 7 жил болсон шүү дээ. 7 жилийн ор 3 дахин багассан байна. Би нэг л хэлье. Үнэхээр бас одоо тэр шүүх, хууль, хяналтын байгууллага хүртэл тэр хамгийн байж болох одоо тэр төвшөндөө л одоо баг гэдэг юм уу баг байж болох тэр төвшөндөө л ажилласан байх. Гэхдээ би нэг зүйл хэлэхэд Монголд хүмүүс тийм ээ галт сумтай буу бариад одоо бие биенийхээ үдээс харуулад юм уу тесэр дэлбэрэх бодисын тэнд булаад одоо ингээд дэлбэлнэгээд ингээд явж ерөөсө болохгүй. Ямар ч ариун зориг байсан ийм зүйл хийж болохгүй. Тэр та өршөөхгүй гэсэн үг үү? Өршөөлийг их хурл шийддэг. Нэг улсууд бодоод идэг шиг байгаа. Энэ Монгол улсын ерөнхийлөгчээр энэ бүхэл асуудал шийддэг хүн гэж бодоод ах шиг байна. Яг шийддэг юмыг аваад үзвэл одоо энэ эдийн засаг руу орно. Та одоо тэнд сайд ажиллаа хийхгүй байна, буруу хийж ийм хууль гараагүй байна. Та дуудаад загна, та энэ асуудлыг өөрчлүүлгээл. Тэгээ яг чи миний одоо бүрэн эрхэн дээр ерөнхийлөгчийн хийх бие даагаад хийчдэг. Их хуралдаа нэг ярьдгүү, засагтаа ярьдгүү, зөвшөлдсөхгүйгээр хийчдэг юм гээд ингээд үзтээ. 3 юм бидгээ шүү дээ. Юу гэдгийг гэхээр за хориг тавих. За ер нь одоо их хурал буруу шийдээд хууль мөл буруу гаргах чинь хориг тавьж болно. Гэтэ хориг чинь бас тэд нар хөлөө авах хэсгээ өөрснөө шийдэж шүү. Бас өөрсдөө шийднэ ч бас минийхээр шийдэгдэхгүй. Гэхдээ нэг хоригийг бол заавал нэг одоо их хурлын дараагаас юм уу ерөнхий сайдаас асуугаад ингээд зөвшөөрөл аваад авах шаардлага байхгүй тавьж болно. Тий. За дээрэс нь сая уучлах гэдэг юм байна. За уучлах өршөөх нь биш шүү дээ уучлах. Орон шоронд одоо ингээд орц улсуудыг уучлах. Тэр чинь бас өөрийн дэг журамтай наадзах нь өөрөө өргөдлөө гаргах ёстой шүү дээ. Тэгээд хүнээр энэ тэн дээр тий бичүүлээд байдаг тийм зүйл байхгүй бичгүсгтэй бол өөрөө л гаргадаг байхгүй юу. Уучлна гэдгийн цаана бас нэг юм байгаа. Тухайн гэмт хэргийг үйлдсэн гэсэн үг. Ялтан түүнийг уучлал сугаа гэж гардаг шүү дээ. Ялтан түүнийг уучлал сугаа гэж. Тэрнээс биш цагаатах гэсэн ойлголт ерөөсөө байхгүй. Ялтан чиний одоо эдэлж байгаа шоронд одоо хорих газар эдэлж байгаа ялыг чинь л энэ өдрөөс эхлээд хүчингү болголоо чи чөлөөтэй бай. Тэгээд дээр нь чи хуулиа даах энэ төрийн хайр инэрлийг дааж яваараа л гэсэн үг байхгүй юу? Уучлална гэдэг чинь. Тэгээд дараа шагнах. Шагналын асуудал. Ийм л 3. Одоо надаас ингээд энэ 3 дотор асуудал байгаа бол одоо надаас шаардаад ээж болно. Энэ эдийн засаг улс төр яг миний дангаараа шийддэг юм ерөөсөө л энэ. За дараа нь улс төрийн тогтолцооны тухай бас нэг хэсэг асуултууд байна. Энэ парламентын цэцгэлтэй улсын жишгээр ерөнхийлөгчөө их хурлаасаа сонгодог болыг гэвэл та юу гэж бодож байна гэсэн асуулт байна. Гэхдээ сая би хамгийн сүүлд Давос явсан ш. Давосын олон улсын хуралд ороод тэрний өмнө Чехад олон жил ураад байсан. Тэгээд
очоод богинохон хэмжээний айлчлал хийсэн. Тэгэхээр Чехийн ерөнхийлөгч гэдэг нэг сайхан бас л тэр Чехийн одоо хувьсгалын үйл явцад оролцож явсан гэдэг нэг сайхан өвгөн байлээ. Тэгээ надтай уулзаад тэгсэн чинь надтай уулзаад нэг ингэж хэлж байна. За манай Чех парламентын засаг л та. Тэгээд парламентаас ерөнхийлөгчөө сонгодог байсан. Тэгээ одоо бид нэр 20 жил сонголоо 90 оноос хойш 20 хэдэн жил. Тэгсэн чи ерөөсөө одоо ерөнхийлөгчийн сонгуул чинь эргээд нэг сайдын томилгоо шиг болж хөөөрсөн. Нэг баахан улс төр болдог. Нэг одоо явж нэг хэдэн фракцийн одоо нийлж шийддэг асуудал болсон. Юу нэг улс орноо төлөөлөх гэж байгаа ерөнхийлөгч чинь нэг яамны дэд сайдын одоо хэмжээнд асуудал. Одоо яг манад сайд шийдэгдээд байгаа шүү. Манад дэд сайд нөгөө нэг юу муудын сайдууд мэдүүд гэдэг яг л энэ хэрүүл ерөнхийлөгчдөр яг адилхан гардаг болсон. За тэгээд юу вэ? За яамны сайдыг ийм одоо фракцаараагч улс төржиж шийдэж болдго юм байж. Тэр буцааж юу яаж үрж улсаа төлөөлж байгаа хүн шүү дээ. Тэгэхээр ер нь Чехийн ард түмнээсээ сонгоё гэд сүүлд үндсэн хуулиндаа өөрчлөлт оруулаад 2-3 жилийн өмнө тэгээд ард түмнээсээ сонгодог болсон. Сая надтай уулзж байгаа тэр ерөнхийлөгч нь ард түмнээсээ сонгогдсон анхных нь ерөнхийлөгч нь үлээ. Өмнөх нь дандаа их хурлаас сонгогдчихсон. Зүгээр бодох хэрэгтэй бид нар юугаа яаж өөрчлөх гэдэг байна тий. За бас засгийн газрын бүтцийг хатуу хуульчилж өгөө. Ер нь гарч ирсэн ерхий сайд болгон өөрсдийнхөө божигнуулаад байна. Хуульчлах хэрэгтэй. Хийх хууль мөн ч их байна. Одоогийн их хурлын үлдэж байгаа хугацаанд бид нар тэнд яваа янз бүрийн асуудал татаж дуудаж ярих биш. Зөвхөн их хурлын гишүүд суугаал 7 хоногийн 2 өдрөө нэгдсэн чуулгантаа бус өдөр нь байнгын хороотоо дахиад нэг өдөр намын бүлгийн хуралдаа гэдэг ингэх юм бол зөвхөн миний өргөн барьж байгаа. Тэгээд дээрээс нь засгийн газрын оруулж байгаа хуулиудыг харахад энэ үлдэж байгаа хугацаанд нь огт багтахгүй байгаа. Ийм их ажил өнөөдөр их хурлд байна. Энэ бүхнийг л бид шийдэх хэрэгтэй. За Украины асуудлаар таны байр суурийг сонсё гэсэн байна. Та одоо Давост энэ тухай ярьсан гэж сонссон гэсэн асуулт байна. Сая би зүгээр тэр Давост ч би энэ бодлоо хэлж ирсэн. Энэ дайныг маш хурдан зогсоох хэрэгтэй байхгүй юу? Энэ Европ гэж одоо бүхэл бүтэн инг 50 тогтоод 50 жил ямар нэгэн асуудал гараагүй энэ газар ингээд дайн бий болоод ингээд явж байгаа нь олон хүмүүс одоо сая хамгийн сүүлд нэг гал зогсоох хэлэлцээр гээд 4 орны ерөнхийлөгч суугаад ингээд нэг ярилцаад ерөнхий сайд суугаад нэг шийдэж дайнаа хурдан зогсоочих хэрэгтэй. Би бол маш тодорхой хэлбэр одоо хэлдэг шүү дээ. Энэ хэрэмтэй холбоотой асуудлыг тодорхой хугацаанд царцаачих. Ерөөсөө энийг дахиж зөхиод байх шаардлага байхгүй. Аль аль тал нь. Тий, аль аль тал нь. Энэ Евро одоо Украинтай холбоотой Украин одоо НАТОд элсэн, Европын холбоонд элсэн гэдэг энэ асуудлыг бас царцаач. Нэг хэсэгтээ ерөөсөө яриха боль. Тэгчээд энэ Украин өөрөө өөрийгөө өөдөн татах тэр ажлаа л хийг. Яг үүндээ юугаа хийгээгүү гэвэл тэр нэг хувьсгалаар гарч ирлээ авилгалтайгаа тэмцээгүй. Одоо наадзах нь яриад ингээд хууль санаачлаад яваагүй. Асуудал шийдээгүй шүү дээ. Нөгөө шүүхийн бие даасан байдал мэдл тэр төрийн тэр бүх асуудал нь байхгүй. Тэр нь явж байгаа дайн байлдаанд хүрж байгаа шүү дээ. Яг үнэ. За АСЕМ-ийн уулзалтын талаар асуусан байна. Тэр олон дарга нэрийг урьж авчирчаад ер нь нүүр улаахгүй байж чадах уу гэж асууад байна да. Урьж авчрахын шийдвэр нэгэнд гарцсан. Монголынхаа нэрийг одоо муугаар гаргахгүй төлөөл бүгдээрээ зүтгэх хэрэгтэй. Өнөөдрийн төр засаг төсөн мөнгө ямар хэцүү байна тийм ээ. Нэг 50 тэрбум төгрөг төсөвлөөд оруулаад шийдвэрлэх гэсэн тэрнийг сая их хурл хасаад 5 тэрбум л болгосон шүү дээ. Яагаад хасж яах гэхээр эдийн засаг явахгүй байна. Яагаад явахгүй байна гэхээр мөнгө алга байна гэж. Тэгэхээр энэ том асуудлуудаа энэ засгийн газрын ярьж байгаа бүх юмыг засгийн газарт нь өгдөг эрхийн нөгөөл бушуухан шийдвэл юун АСЕМ манта өнөөдөр талхаа талж авж штэ энэ хүмүүс чинь тийм ээ. Тэр улсууд юунаас болсон бэ? Тэр улсуудын амьдрал өнөөдөр энэ тавантолгой явахгүй байна. Өнөөдөр энэ оюутлогоо гэж байж байна тийм ээ. Өнөөдөр тэр олон том төсөл нөгөө төмөр зам тэр бүхнээс л болж байгаа штэ. Тэр хүмүүсийн төлөө орилж гэнэ үү? Тэр хүмүүсийн төлөө ашиглаж гэнэ үү? Миний нэг хэлээд байгаа юм бол юм хий гэж, юм бүтээе гэж хэдүүлээ одоо ард түмний нэрийг барих бол тэгж ард түмний нэрийг барил л да гэж л яриад байгаа. За ард түмнтэйгээ ойр байна гэсэн таны амлалт яасан бэ? Уулз хүсэлт гаргасан боловч чадахгүй байна гэд Дамжин сүрэн гэж хүн ярьсан байна. Гэхдээ ер нь хүмүүсийн амьдрал ямар байгааг бол би мэднэ. Мэдлгүй яах вэ? Би өөрөө тийм бас одоо мундаг дипломатын ч юм уу төв хорооны гишүүн, намын гишүүн тийм хүний хүүхэд биш шүү дээ. Зүгээр л хонь мал хариулдаг малчин тэр айл баруун аймгийн нэг малчин айлын дээрээ 7 ахтаа гэж боддоо. Нэг гэрт амьдарч байгаа 7 ахтаа 8 эрэгтэй хүүхэдтэй айл тэр үед тэр 8-ыг өсгөөд
тэгээ тохоо бүтэн гэдс одоо өлсгөлгүй өсгөөд явах тэр аав ээжийн үүрэг хичнээн байх уу тийм ээ. Ахынхаа өргөдсөн формыг одоо хасуулаад хасаад байхаар надад таарах форм гарч байгаа шүү дээ. Тийм форм өмсч сургуульд гүйтгэл хүүхэд байлаа шүү дээ. Тэгээд тэр амьдралыг бол би сайн мэднэ. Би боддгийн зүгээр одоо манай нутагт бол асар их хүчтэй шуурга болдог. Тэр Баатар хайрхан, Бомбот хайрхан гэж хоёр уулын дунд урчин зүгээр яндангаар үлээж байгаа юм шиг шуурга болдог. Ерөөсөө нэг ч дээвэргүй юм билээ ш танаас юм байшин гоч би нэг явж исэн. Дээвэр байлгүй яах вэ? Гэхдээ дээврийн бүр ингэ шавардчдаг байхгүй юу? Тэгээ одоо энэ бусад газарын хангаа газар бол модоор хашаа барьсан байдаг шүү дээ. Манай суманд бол бүр ингэ тоосгоор шавраар хашаа барьдаг шүү дээ. Өөрөөсөө тоосох зохиод тэгээ хашаа бариад дотор нь гэр бариад гэр нь тогтохгүй болохоор гэрээ дахиад зүгээр юм шавар гэрүүд барьсан байдаг шүү дээ. Тэгэхэд манайх одоо малчаар тийм шавар гэртэй байж болохгүй. Тэгэхэд тэр их шуурганд тэр нэг 5 хантай нэг жижиг гэрээ аваад гардаг байсан. Яаж авч гардаг вэ? Тэгээд 70-80 шуудаа одоо тэр шуудаан дотор элсч ихээл шуурга болох гэж яхад л одоо тооноосоо зүүгээл тэгэл гаргаж нөгөө гэрийнхээ хаяг тойруулж тавиад гэрийнхээ одоо хан дээр нөгөөдүүлээ тавиад тэгээд аавч нөгөө хэдэн хонтойгоо хөөцөлтөд явчихна хөрхий ээж нэг хэдэн хүүхдээ би хамгийн баган л байж дараа лавл миний дурсамж байдгийн тэгээд шуурал гэр аваад ингээд шидчих гээд юу тэр муу жижиг гэрийг байдгаа өвс ачаад явж байгаа одоо чиргүүлтэй машин аваа хийчдэг тийм шуурга шүү дээ манад энэ чинь. Тэгтэл дотроосоо зуураад манай ээж тэнгэр агартаа залбираал тэгээд хүүхдүүд нь хан бүх юмнаас зуурал гэрээ аваад үлддэг байсан. Гэхдээ одоо энэ нэг Монгол гэдэг гэрээ аваад үлдээ л дээ. Яг үндэ бол Монгол хүмүүс л өөдөн татна. Хэдүүлээ ямар ч шуурга болсон, ямар ч аюул болсон энэ гэрээ авч үлдэл өөдөн татаал явъя. Би боддгийн яг өнөөдөр ийм амьдрал дундаас одоо өнөөдөр хүмүүсийн амьдрал хэцүү байна гэж бодож байна. Заримдаа хэцүү байгаа юмыг боломж болгож ашиглах хэрэгтэй. Одоо энэ аав ээжүүд үр хүүхдүүдээ, залуучуудаа, хүүхдүүдээ, охтуудаа, банднараа ажилд сургах хэрэгтэй. Үнэхээр тэр гүйж очиод нэг талх авах гэснээр мөнгө нь хөрөхгүй талх аваад ирж байгаа тэр жижиг охин бол өнөөдөр амьдралыг мэдэрч байгаа. Би яг өнөөдөр Улаанбаатарын гэр хороол дотор байгаа. Өнөөдөр тэр амьдрал нь хурч ядж байгаа тэр айлын хүүхдүүд магадгүй 30-40 жилийн дараа Монголын их хурлын энэ гишүүдийн ихэнхийг бүрдүүлээд Монголын төр засгийг аваад явах байх гэж боддог. Тэр хүмүүс эрмэлзэлтэй хүмүүс байхгүй юу? Түүнээс биш өнөөдөр бэлэн мөнгөн дээр нэг гой ганган машин унсан, нэг гой ганган одоо фермийн юм барьсан хүүхдүүд бол эрмэлзэлгүй өсөж байгаа. Тэр хүүхдүүд өнөөдрийн хэцүү амьдралтай байгаа хүүхдүүд гэдэг бол тэр амьдралын зовлонгийн үн цэнийг мэдэрч байгаа. Өнөөдөр тэр одоо Сүхбаатарын зурагтай төгөргөний үнийг мэдэрч байгаа байхгүй юу? Би хувьдаа боддгийн манай ирээдүйн манай энэ гарч ирж байгаа хүүхдүүд авч байгаа мэдээлэл яг өнөөдөр энэ Монголын шиг ийм зовлон учирж байгаа бүхэл улс оронд учирж байгаа л да. Ийм хэцүү орчинтой Монгол улс чи өөрөө маш хэцүү орчин байхгүй. Бидний байршил хэцүү. Бидний сонгож авсан зам хэцүү. Хүмүүс өөртөө эзэн болдог. Энэ замыг л бид нар сонгож авсан. Энэ маш их хэцүү зам. Тэгээд энэ хэцүү замыг сонгож аваад одоо хамгийн одоо амжилттай ардчлалыг юм амжилттай нийгэм байгуулсан ямар улс вэ? Энд чи 10-20 жилийн түүх тийм байхгүй. Одоо дээрэс нь ийм их мэдээлэлтэй улс чи хардаа. Интернет гэдэг 20 жилийн түүх, Facebook гэдэг 10 жилийн түүх, одоо Twitter гэдэг 5 жилийн түүх л байх. Өнөөдөр дэлхий хэдэн 100 үе мэддэг ямар байсан. Тэгээ цаашаа ямар болох уу? Дэлхийн нийтийг мэддэг ийм их мэдээлэл, ийм их мэдлэгтэй ийм үед тэгээд ийм нийгэм байгуулна гэд бод. Тэгээд хажууд нь улс төрн, тэгээд хажууд нь нөлөөлдөг нөлөөлөл нь ямар хүнд орчинд үнэхээр бид нар гарах гэж зүтгэж байна. Тэгээд нэг хийчих ёстой юмыг тухайн цаг үед нь тэр ачаагаа өрөөд хийх л ёстой байхгүй. Тэр шийдвэрийг тухайн цаг үед нь гаргах л хэрэгтэй. За энд нэг тийм сонин асуулт байна. Та өөрийгөө популист гэж боддгоо, популизм хийж байсан гэж боддгоо, оюутны мөнгө нэг сая амлалтууд энэ төр гэсэн утгаар инх бол гэж иргэн асуулт ирүүлсэн байна. Яг зүгээр яг тэр асуудлыг тухайн үед шийдэжсэн тэр үеийн одоо цаг агаарыг л хүмүүс мэдрэх хэрэгтэй байгаа. Монголд ягаад энэ оюутнуудад одоо цалин өгдөг болсон бэ, тэтгэлэг олгодог болсон бэ гэхээр ихтэй сургуультай зарцуулж байгаа манай одоо төрөөс зарцуулж байгаа мөнгө дэндүү бага байдаг. Ерөөсөө 9% байдаг шүү дээ. Ихтэй сургуулийг нийт зардлын 9%-ийг л төр гаргадаг. 9%. Хамгийн өндөр одоо хувийн сургууль хөгжижсэн ийм одоо улсууд байна.
Тийм газар 40% гаргаж байгаа. Европын холбоо бол бүр 80% гаргадаг байхгүй. Манайх 9%. Тэгээд төрөөс мөнгө гаргалаа гэж хувийн сургууль юм улсын сургуулийн удирдлагад нөгөөл байшинд нөгөөд ахав. Хэрэглэгчээр л дамжуулж өгье. Оюутнаар нь дамжуулж өгье. 70,000 төгрөгөөр ингээд эхлэе гэж ингэж л эхэлсэн юм байгаа. Уг нь тэр 70,000 төгрөгөө наадуул чи архитект байгаа. Одоо өөдөөс тэгж ярьж суугаа. Наадуул чи буруу байгаа. Тэр мөнгө өгдөг маш буруу гэд. Уг нь тэр мөнгийг карт болгож хэрэглээд тэр карт нь яг ваучерын шугамар би нэг сургуульд очиод сайн багш дээр очиод хичээл авахд тэр багшийн одоо хичээлийн үнэлгээнд ашигладаг. Ном сурах хүчгийнхаа үнэн төлдөг. Өөр юмд тэр карт нь ажилддаг. Архитектасанд ажилдаггүй. Тийм болгоод дээр нь тэр тавьдаг шаардлага улам чангаруулаад яв. Тэр оюутнуудтайгаа хамт суугаад аль нь дээрээ ажилуулмаар байна, аль нь дээрээ болмооргүй байна. Аль эсвэл тэр дүн мөн харгалцдаг байх юм бол тэргүүрээ явах хэрэгтэй. Хамгийн гол нь шалгуур тавиад ирэхээр айгүй бол танил талгүй, айгүй бол ядарсан зүдэрсэн хүний хүүхдүүд ширвэгдээд байх вэ гэж бодож л нийтний асуудлыг шийдсэн. Цаашаа сайжруулаад хийгээд явах тэр бусад дараа чинь залгаас нь л хийгдээгүй байхгүй. Тэр 1 сая гэдэг тэр чинь эхлээд үүсэхдээ би түрүү хэлсэн ш тавантолгой дээр даа чинь би анх гаргаж ирж ярьж исэн. Тэгээд хувьцаа гэж ярьсан. Тэр хувьцаа нөгөө талдаа болсон чинь мөнгө болоод амлагдсан учраас мөнгө болж амлагдаж исэн. Ийм л юм. Өнөөдөр хувьцаагаараа явж байгаа. Улс төр дотор нэг зовлон байдаг юм аа. Өмнөөс нь урьдчилаад яг ийм болохгүй байх шүү. Энэ асуудлыг шийдэхгүй бол ингээд эдийн засаг унах нь байх шүү. Хүмүүсийн амьдрал муудах нь байх шүү. Монгол улс бүр өөрөө төлбөрийн чадваргүй болох нь байх шүү. Энэнийг хийгээд яриад байхад хүлээж авдаг. Яг тэр болох ёстой шуурган дундуур, тэр туулах ёстой одоо намган дундуур туулж ээж иргэд сургамж авдаг. Ихэнх нь тэгж л сургамж авч байгаа. Уг нь бол урьдчилж хэлээд ээж болно. Урьдчилж хараад хэлэх боломжтой. Энэ 20 хэдэн жилийн зам дундуур явцсан бид нар бол бас нэг асуудлын шийдлийг аль замаар нь шийдээд явах уу гэдэг хуулиач бид мэднэ, нөхцөл байдлаач мэднэ, яаж шийдэх үү гэдгээ мэднэ. Уг нь бол. За бас нэг асуулт байна. Таныг шүүмжлэх хэвлэл зөрсөн гэж яригдж байгаа. Тэгээд ер нь та өөрийнхөө хамгийн таагүй мэдээлэл хизээ хамгийн сүүлд уншсан бэ гэж асуулт ирүүлсэн байна. Би тэр таагүй мэдээлэл унших тусмаа тийм зүйл гарах тусам би бол хувьдаа баярлж идэг яг үнэндээ бол. Одоо нэг тийм би бол нөгөө нүдүүлээ сурцсан хүн байхгүй. Би бол зодуур даадаг хүн шүү дээ. 89 онд анхал цуглаан хөтлөл гарч ирж байхад маргааш нь эхлэл дарга дээрээ дуудагдчихлээ. Яг л тийм л амьдрал дундуур би явсан юм аа. Тийм учраас тэр таагүй мэдээлэл тэрнээс болж би нэг хэвлэл нэг сэтгүүлчийг цагдаад өгч хойноос нь гомдол тавьж явдггүй байхгүй юу. Тэр чинь тийм эрхчлөө, тийм эрхийг иргэддээ хангаж өгөх хэрэгтэй. Энэ эрхийг улам нээлттэй байх хэрэгтэй. Муу юмыг ярьдаг байх хэрэгтэй. Тэр хүнд ярих муу юм байхгүй болтол нь ярих хэрэгтэй. Тийм хамгийн муу юмыг гаргаж яриулах гэл хүмүүс зохион байгуулалтаа явал юм яриулэл ирэхээр инээд хүргмээр юм бол яриулсан л орж ирдэг шүү дээ тийм ээ. Тэгтэл нь энэ төр ард түмний төлөө явж байгаа хүмүүс мэддэг л байх шүү дээ. За энэ та өөрийгөө Монголын захиагийн гэж овгилсан байсан. Энэ нэр чи одоо улсаараа та оглоод байгаа мó таны өөгийн нэр юм уу гэж асуусан байна. Би одоо хамгийн сүүл дээр сэтгэлгээний хөвсгөл гэдэг одоо танаа юм дээр бичсэн. Уг нь өдрийн сонь зориулж бичсэн. Тэгээд танаа одоо вебсайт дээр сайт тавьсан. Тэгээд энэ дээр Монголын захиагийн Элбэгдорж гэж байгаа. Тийм. Миний нэр Элбэгдорж. Миний аавыг захиа гэдэг. Тэр захиа гэдэг хүний аав нь Монгол гэдэг нэртэй. Ойлгож байна. Миний хөгшин аавын нэр байхгүй юу? Манай нутагт хөгшин аав гэдэг. Одоо өөрөө бол өвөө гэж ярьж байна. Энд бол өвөө гэдэг. Манай нутагт миний хөгшин аавын нэр. Би цаашдаа намайг хүмүүс Элбэгдорж гэж дуудвал миний нэрийн 30% дуудаж байна гэж би харна. За нэг 30%-тэй захиагийн Элбэгдорж гэвэл за 70% боллоо. Монголын захиагийн Элбэгдорж гэвэл 100% боллоо. Ихэнх газар ихэнх хүмүүс 3 нэр хэрэглээл явж байдаг шүү дээ. Тийм биз дээ. Овогтойгоо манайхан ч гэсэн тэгдэг. Тэгэхээр Монголын захиагийн Элбэгдорж. Би хөгшин аавынхаа нэрээр дуудвал л дээ. Миний хөгшин аавыг Их Монгол гэж нэрлэдэг байсан. Их гэдэг хочтой хүн байсан. Манай тэр нутагт 3 Монгол байсан юм дээ. Их Монгол гэдэг нь миний хөгшин аав юм байгаа. Том ихтэй хүн байсан болов. Монголын захиагийн Элбэгдорж номтой хүн байсан. За ихэнх хүмүүс таныг улсаараа оглосон байна гэж ойлгосон байна. Тэгээ улс гэж ерөөсөө бийгүй. Тэгээд миний хөгшин аавын нэр Монгол улсын маань нэртэй адилхан байгаа. Сайхан байгаа. За хамгийн сүүлийн асуултыг тавья. Та энэ жил хаан шинэлэх вэ? Манай архангаагаар ирэхгүй мүү гэсэн асуулт байна.
Сүүлийн нодон жил цагаан сар хийгээгүй. Ээж маань өнгөрөөд. Тэгээд энэ жил ер нь нэг 3 жил хийхгүй гэсэн тийм л бодолтой байсан. Бодолтой байгаа. Энэ жил зүгээр хөдөө явна. Нэгч улсын айлаар орё л гэж бодож байгаа. Энэ сайхан малчин айлаар орно гэж бодож. Олон урилга байгаа. За баярлалаа. Ингээд манай үзэгчдийн урилгыг хүлээн авч энд ирж одоо цаг харамгүйгээр бидний асуултанд хариулсан танд баярлалаа. Тэгээд энэ 460 гаруй асуулт байгаа. Энэ одоо нэг өдөр хагасын дотор л авсан шүү бид нэг ажлын өдөр. Тэгэд энийг та бас цаг заваараа хараарай. Тэгээд энд бол нэлээд олон талын асуудлууд хөндөгдсөн байлээ. Тэгээд тэгээд ард түмэндээ их баярлалаа. Одоо ингээд цагаан сар болох гэж байна. Цагаан сар болж байгаа. Тэгээд энэ цагаан сар гэдэг бол гайхамшигтай юм баяраа. Тэгээ ямар ч хэцүү байсан монголчууд бол цагаан сараа тэмдэглээл. Одоо өөрийнхөө өвгд хөгшдгийг баярлуулад, хүүхэд залуучуудаа баярлуулад, гэр орноороо нэг сайхан цугладаг. Тэгээд зарим газар бүр одоо хөдөөд бол цагаан сараа одоо морио унаж тэмдэглэе. Мортойгоо очиж золгоё гэдэг. Ингэдэг болсон. Би бас нэг монголчууд морио унжээ гэдэг нэг уриалга гаргаж ийсэн. Архины тухай бас нэг уриалга гаргаж ийсэн. Ер нь одоо гэмт хэрэг болохгүй бүтэхгүй байгаа юмны тал гаруй хувь нь өнөөдөр архинаас улсан байдаг шүү дээ. Нөгөө хэцүү нэртэй газар сууж байгаа улсуудын тал хувь нь л архиуд цогтуурсан учраас ийм одоо гэмт хэрэг үйлдсэн байдаг. Тэгэхээр энэ архи гэдэг ундаанаас хол байгаараа. Хол байлгах арга бол миний байлгадаг арга бол ерөөсөө миний очисон газар миний ширээн дээр архи байж болохгүй гэж хэлчихдэг байхгүй юу. Тэр ширээн дээр л архи гарга тавьж болдгоо. Манай зарим айлууд тэгээд байгаа. Нэг шил архи гарга тавиад одоо сүүлийн үед хүн архи уухаа болж тал болсон энэ төр гэд тавьчихаар л тэр чинь бас нэг болдгоо байхгүй юу. Тэгэхээр тэр айлын ширээн дээр заавал архи байх шаардлагагүй шүү дээ. Сайхан цайгаа уугаад, идэega уугаад үндэснийхээ одоо тэр үйлдвэрлэлийн бүтээгдэхүүн бас нэг үе бодоход бол манай үндэсний үйлдвэрүүд сэргэж байгаа шүү дээ. Маш олон үндэсний одоо үйлдвэрлэлүүд бий болж байна. Гаднаас орж ирдэг юм монголчууд хийдэг болж байна. Шинээр эмнэлгүүд бий болж байна. Үнэхээр одоо сайхан мэдээнүүд асар их байгаа. Нөгөө нэг хэрүүлээс болоод нэг бахан одоо тодорхой бүлэгэл янз бүрийн юмнаас болоод нэг хараар бүх юмыг будаад нэг сэдв юм 2 3 сэдв тойруулаад будаад бухимдаад байгаа болохоос биш эргэн тойрносоо сайхныг харах юм бол сайхан юм зөндөө олныг харж болохоор ийм боломжтой байгаа. Заавал муу юм бодож тэрэндээ муу энерги хөрмөглүүлж тэрэндээ эргэж унах шаардлагагүй байхгүй. Ер нь хүний бодлоос болдог. Тэгэхээр ер нь тэр сайн юмыг харж сайн юмаа дэмжиж ингэж явцгаая. Тэгээд бүгдээрээ альва юмыг болох бүтгтлээс нь л бодъё, болох бүтгтлээс нь хийх гэж оролдъё. Яг миний үүрэг бол болж бүтэж байгаа тэр юмыг л урагшлуулахын төлөө байдаг. Ингээд одоо цагаан сардаа ард иргэд маань сайхан одоо шинэлж, сар шиндээ сайхан шинэлж, одоо болохгүй бүтэхгүй байсан юмнуудаа ардаа орхиж, хуучин жилдээ орхиж тийм ээ, хонин жилдээ одоо бүгд их сайхан одоо баясгалтайгаар, сайн амжилттайгаар бүгдээр урагшаа зүтгэнэ. Амжилт гарнаа. Монголын ирээдүй бол одоо өнөөдрөөс маргааш нь сайн байна гэдэгт бол би бол итгэдэг. Өнөөдрийн үеэс дараачийн үеийн илүү ухаантай, илүү бүтээлч хүмүүс, илүү сайн асуудал шийдэх хүмүүс ирж яваа гэдэгт итгэдэг. Гэхдээ бидний үе асуудлаа бас яг тухайн цаг үед нь шийдээд явах хэрэгтэй. Ингээд шийдвэрлэхийн төлөө зүтгэх болноо. Их баярлалаа. За таны сайхан үгээр нэвтрүүлгээ жаргаая. За.